сайн байцгаана уу та бүхэнд Cakes podcast-ийн 2 дугаар удирлын 4 дахь дугаар хүрэхэд бэлэн болоод байна. Тэгээ өнөөдрийн зочноор ямар харагдлаа? Оюун санааны хатанхан 1975 оноос 2020 оны хүртэл 45 жил хэвлэл мэдээллийн салбраас арчигдаж мартагдаагүй дуулан шуугианы идэвхтэй ган ууд ган буу шигч маань ирсэн байгаа. За, урилга хүлээж аваад ирсэнд баярлалаа. Тэгээ Cakes Cakes podcast ямар ч гэсэн 2 дугаар үлрэлийн 4 дахь дугаар даралцсан болол амар баяртай байна. Бид хоёр бүр яг зөвшөөрөх болов уу? 4-5 ахтай яах юм бэ? За, яг хөө 4 дахь дугаар л хэсэг. За, баярлалаа намайг хүндэтгэж уурсан. Бас та хоёрт бас баярлалаа. Дөрөвн танаа нэвтрүүлгээс нөгөө нэг ДГ-ийн юг тэгээ бас нэсансын амгаа хоёрыг үтсэн тийм. Ерөнхийдөө танах бол бас толгойн хэмжээгээр олон бас танигдчих авч байгаа хөрхөн бас нэвтрүүлгээс санагддгий тийм. За баярлалаа. Би танаас асуумаар байгаа зүйл гэвэл одоо юу сайхан өчтөрхөн 30 нас хүрлээ. Тэгээд та 30 настай хагаад ер нь эмэгтэйчүүд ямар байсан бэ? Мөн одоогийн одоо эмэгтэйчүүд ер нь ямар байна ер нь юугаараа ялгаад байна танд юу гэж харагдсан яг нөгөө социализм үед чинь эмгтэж хүрсэн бас хайлтсангуу бас нөгөө нэг Монгол ардны өвсгөлд нам байсан болохоор хайлтсангууд арухан байсан тэгтээ бас тухайн социализм үед чинь бас одоо явдаг хүн бас байсан л та тодорхой хэмжээгээр одоо энэ Улаанбаатар юу хоёр дээр Баянгол хоёр дээрээс тий яг хоёр дахь хувгийг ярьж байгаа юм чинь нэгэнт хоёр дахь хувь нь давхар ялцсан дээр үздэг тий. Тий одооных болохоор чинь бас одооны охтод болохоор сэтгэл задгаа болчихжээ тий. Цаг уу яа болоо тэгээд юм хүнтэй одоо заавал гудамжинд дуулах шаардлагагүй тий. Ингээд одоо юу цахимаар уулзах жишээ нэг тий. Арай хөгжингүү арай ондоо болсон. Тэгтээ бас одооны охтод чинь бас одоо бор юу нэ одоо цалитм үл чинь нгой эцгийн ирэх бас аялах жил да тийм эмгтээчүүд ч ингээд яг хамт ажил мажлаа хийгээл ингээд явдаг байсан одоо болохоор ч ихэнх ирэх бас дамгаалч чи одоо өнөөдөр Монголын 90% 95% нь одоо эмгтээчүүд өрх гэж толголж байна. Тэгээд одоо нөхргүй эмгтээчүүд маш их байна тийм 85,000 эмгтээ байна гэдэг чинь бас бага тоо биш байхгүй юу тийм. Дээр нь бид нар бас нэмэгдчихэд энэ л да тийм бас нэм манай бас арим нэмэгдчихээн. Одоо энэ нэг бэлгийн цөнх гэдэг чинь бас л аримдаа орно шүү дээ. Бид нар чинь бас л нэр нөхргүүд гэсэн үг яг хамтран амьдрахштай байдаг. Гэхдээ бас бид нар чинь эмгтээчүүдийн зөв хувийг бас бид нар бас эдэлж байгаа гэж боддог тий. Тэгээ ер нь бол одоо яг та 30 настай байхад ер нь бол тэр үед нилийн хаагдмал байсан. Одоо бол октод илүү чөлөөтэй. Би ерөөсөө хаагдмал байгаагүй. Миний хувьд бол. Босоо эмгтээч үү те? Эмгтээчүүдийн хувьд бол бас хаагдмал байсан. Тэгэхдээ бас одоо ер нь юм дандаа далдал бүртээ байсан. Гэхдээ тэр үед бол эхний нөхөр хоёр сална гэвэл одоо ингээд юугаар хурал мурлаар ороод нам амаасаа хөөгдөх ч юм уу те? Одооных шиг юм замбраагүй юм ирч чөлөөтэй юм задгаа байгаагүй. Одоо болохоор ч айгүй чөлөөтэй байна шүү дээ тий. Тий. Одоо эмгтэн голдуу одоо нэг юуны ч хөдөөнийх ч байлаа гэсэн одоо хотынх ч байлаа гэсэн одоо бакалууд яах вэ тий. Тэг сургуульд орсон ч яах вэ ороогүй ч яах вэ юу одоо ямар нэг ажил хийгээд мөнгө олчихно тий. Эмгтэн хүүхдгийг боловсталтаа олохгүй болохгүй гэсэн тэм төлхөө асуудал явагдаад нийгэмд тий. Тэгээ тэрнээсээ болоод эмгтээчүүд одоо боловсталтаа болоод үнэт ач тусна Монгол гээгүүлсэн ач тусна юу анта өргөлтөлгөөс эмгтээчүүд тэгээ балгартай эмгтээчүүд чинь балгартай хүнтэй суухыг боддог балгартай эмгтээч эртээчүүд нь дандаа нэг бакалаад байгаа юм чи олдохгүй байгаа тий тэгээд нөгөө гадаадынхыг сонирхдаг ч юм уу эсвэл одоо нэг хүүхэд гаргаад одоо эцэггүй ч гэсэн нэг хүүхэд үсгэчихье гэсэн тийм давуу бодолд нь давмгалцсан байхгүй юу тэгэхээр талаараа өнөөдөр одоо Монголын одоо гендрийн асуудал нэгдүгээр айгүй хүнд болсон өртөлгөлт эмгтээчүүд амгаална яг л тэр эмгтээд боловсролтой эмгтээд тэнцэх хэрэгтэй айгүй ховролцсон. Тэнцэх эмгтээчүүд нь цөмөрө борлогдсон тий. Одоо ямар нэг одоо 10 жилээсээ ч юм уу ингээд явж найзлаар нэгдээд сургуульт нэг чинь найзлаар ингээд яваад найзлцсан болохоор одоо нөгөө яг нөгөө нэг одоо боловсролтой хүний хоёуг ажлын мэссэн тий. Одоо тэгж яваагүй ингээд намын мөр хөөс эмгтээчүүд нь одоо ингээд 10 төгсөөл дэд сургуульд ороод дэд сургуультаас ингээд намаа хөсөөр байгаад ажил дээр гарангуул тэр дэд боловсролтой эмэгтэй тэн алдах уу? Жолооч юм уу? Тэгэл ингээд боловсролтой тэнцвэртэй биш тэм хүмүүсийн амьдралд нь таараа тэрэн дээрээс тэр хоёрын үзэл бодол зөрөлдөөд тэг ер нь ингээд өнөөдрийн нийгэм цалалт ингээд ихсэж байгаа байхгүй тийм юунаас авсан тэр одоо
одоо бүх эрттэй ч гэсэн эмгтэй ч гэсэн хүүхдүүдээ ер нь социализм үед ч гэсэн ер нь социализмаас өмнөх үед ч гэсэн тэ ер нь бол нөгөө эрттэй эмгтэй хүүхдийг гүн шиг эрттэй хүүхдийг хаан шиг үсгдэг байсан байхгүй тухайн үед одоо чи бол хаан ирээдүйн өөрийгөө хаан гэж боддог гэдэг утгаараа үсгдэг байсан болохоор тэр үед бол ингээд салалт айгүй багтаа байсан тий. Одоо тухайн нийгмийн дагаад тий гадны хүнтэй суухыг бас нутгал солилт нь одоо ингээд эмхтэн одоо яг хөтэй зэр хоёр ч ингээд юу нутгахгүй гэж ярьдаг тий. А эртөө он бол ер нь гадны хүнтэй суухыг айгүй тийм дургуутдаг байсан эмхтэн үнэгч гэсэн. Тий тухайн үедээ бол тэгээд гүн шиг нөгөө хаан шиг үсгэжсэн хүмүүс болохоор амьдралдаа яг хөлөө олоод явцдаг. Юу нэгэн тийм а одоо л тохирч нь одоо хүүхдийн асуудал одоо өнөөдөр манайх байна шүү дээ. Манай нэгэн бол хүүхдэд бол айгүй төлөвхөн анхаарал тавих хэрэгтэй байна. Хүүхдүүдэд бол яг нэг хүүхдийн 100 мянгад өгчэл байна л да тий. А тэрнээс гадна хүний өнөөдөр Монголтыг бол ингээд уул дурхаа биш боловсролтой нийгэм л өнөөдөр Монголтыг аврах шүү дээ. Тийм ээ ер нь яст юм дээр бол тий. Боловсролтой нийгэм л амд аварна. А гэхдээ эртний мэгтэй хүүхдүүдийг эзэл тэнцүү үсгэх хэрэгтэй байхгүй юу? Аль алины боловсролтой болох хэрэгтэй. Тийм. Өнөөдөр тэгээд ингээл харахад төр засагд ингээл харахад эмгтээчүүд одоо их хурлын гүшүүд дотроос ингээл харахад эмгтээчүүд ерөөсө дуурахгүй байгаа зүгтээ тий. Эмгтээчүүд л төлхөд дуурал Монголыг өнөөдөр хин авч байгаа эмгтээчүүд л авч байгаа чинь тий. Одоо Монголын төр нийгэмд ингээл харахад тий. Эмгтээчүүдний төлөлхөд дуурах чинь нөгөө нэг цөөхөн хідэн боловсролтой эмгтээчүүд нь. Аа тэгээд дэдэлэн Монголын маас нь юу байна? Дандаа ажиллаж ангүй байна. Тэгээд тэдэрт ажлын байр алга. Тий. Тэгэхээр одоо энэ коронавирус гэдэг одоо хүмүүс өнөөдөр Монголын одоо ихэнх газрууд ингээ ажиллахгүйгээс одоо монголчуудтэй ч одоо ингээ одоо дээр үед одоо ингээ ярьдаг шээ тий хаан ч юм уу хамбан ч юм уу гэж яриа л тий хүмүүс юг ард түмнийг одоо ядуу байлах нь биднэрт одоо үг дугуй хөлцөнгүү дагна гэдэгтэй ажиллах энэ коронавирус болоод одоо хүмүүс ингээ бүх ажилгүй тол болоод тий одоо өнөөдөр Монголд ер нь мөнгөтөн аяг хэцүү очиад байна хүмүүс лизинг байна өрөнд банкны өрөндөө дарагдчихэнтэй тий ер нь асуудал юм одоо энэ одоо тэр нийгэмж яхав тий хэдэл энийг жоох холдоо тий холдоо тий би яг хэлж чадах гэж байна тий асуудал амжилттай тий таавч энэ хөтлж байгаа бол хөтлөж байгаа тий би одоо ингээд улс руу ороод бүр хэрэг яг ороод тий яг бүрийн хөтөлбөрөөр баг ярих чинь яг нэг яг ярих хүлээгээ тэгээд танаа талах хэрэгтэй шүү дээ хөтлж байгаа үст тий би хөтлж байгаа юм уу эсвэл таавч хөтлж байгаа юм би одоо яг нэг юм асуумар санагдаж байгаа зүйл нь юу гэхээр гамбаш гихч маань одоо ингээд 60 хэд хүрч ийн тий 67 хүрч ийн тий тэгэд бит хоёр бас нөгөө өмнөх ярилцлагуудыг чинь бас үтсэн тэгэд ер нь олвол яг энэ насан дээр одоо яг спорт одоо юугаар чиглэлээр тий фитнес модель гэх юм уу тий тийм тийм нөгөө юунд тэмцэн тэмцээнд орно гэж 65-аас 70 насныхд бол бэлтгэгдчихсэн. Одоо нэг Flex Gym гэдэг клуб дээр би бэлтгэгдчихсэн. Одоо энэ очир гэдэг нөгөө юуны фитнес нэгцэн холбоо байдаг. Тэдний хаар би нөгөө Америкт шууд дээрээс нь эхлэх гэдэг шүү дээ. Тэр хотын бүргийн нийслэлийн тэмцээнд ормооргүй шууд дээрээс нь ороод дэлхийн тэр нэг аврагт 65-аас 70 насныхд явъя гэж хэлсэн. Аа манай Монголоос бол 65-аас 70 насныхд явах ямар ч хүн байхгүй. Тэгээд би тэрэнд бол бэлтгэжсэн чигээр корона гараад уучлаарай дулаа олчлоо шүү дээ. Уучлаарай дулаа. Таваас тэгээд юу улаан хотод бүжийн дэглэж бас оюулын мастер хөтлөмөр аа тийм ээ хөтлөмрийн багш байсан тэгэл бүжгийн багш байсан тэрийг одоо Монголын ард хүмүүс бүгд нэмж байгаа тэрийг ярих одоо кекс мэкс секс мэкс ярил та тэрлөө орох гэж байгаа аа за тэгээд оршил хийх юм уу тийм оршил явагдаж байгаа ер нь дандаа оршил хийд юм аа за Эд хүн таны хувьд ер нь хүн яагаад ер нь бүжиглэх ёстой вэ? Бүжиглэх альва нэг юм жоохон. Одоо ингэж байгаа штэ хүмүүс одоо эмгтээчүүд ер нь голдуу бас эмгтээчүүд зөвлөхөд өнөөдөр биш намайг ингэдэг аахгүй одоо та 67 одоо ийм юм өндөр үсгэд төвлөн дээр яваад ах юм аа өндөр үсгэд дээр яваад ах юм аа гэж байгаа аахгүй өндөр үсгэд юм дээр одоо тэг үсгэд дээр явна гэдэг чинь нэгдүгээр төвч нуранд сул дүгдгөө энэ чинь нэг ясны одоо би одоо пис одоо нэг одоо ингээд корона гараад ингээд корона гарсан гараагүй ер нь хүмүүс ингээд бизнес явах завгүй байдаг штэ тийм би бол явах завтаа л явж байгаа штэ тэтгэлд гарсан болохоор аа тэр чинь хүмүүс нөгөө тэрэнд явах завгүй байдаг байхгүй тэгэхээр чин гудамжаар ингээд алхахта нөгөө нэг өсгөлттэй гуталтай явахаар нурам цохолт өгдөггүй аа хоёрдоор нь ингээд чиг доошгоо туртаг ийм хоёр талын ачаал бүглээ а та нар яг намхан голтой юм бүтдээ яваад байвал уучлаар уучлаа ингээл нөгөө нуруу цоолд үзээд хөл доошо майг олоо нуруу бүхтэй чигэлдэг байхгүй юу тий өндөр үсгэтийн гавья тэр байгаа байхгүй юу гэхдээ нарийнхан өндөр үсгэтэй биш одоо миний нас би одоо затуухан бол одоо чамтай ажих ингээл одоо 30 шүрч байгаа та чамтай ажих байлаа гэхэд би бол нарийнхан
таанар бол нарийнхан дээр явж байна. Аа би болохоо яг өргөн үсгэдэг учраас дээр явахгүй бол нарийнхан дээр явдаг миний нас өнгөрчөд шүү дээ. Мэдээж алхаж гисэн бүр гоё илүү гоё болчихлоо шүү дээ. Хүн хараад ингээд бас тайхан цаалд 10 гол бүр ингээд л тий. Тэг шиг явж байгаа. Жохон бүсээ хайж байна. Тий шүү дээ. Айлгууд ч үгүй шүү дээ тий. Тэг би жишээ нь ер нь жоохон эвсэлгүй талдаа хөдөлгөлтөө явах болох та. Тэгээд ер нь бүжгээр жоохон хичээлж эхлэнгүүт нь бас тэр бас цэгт сууж эхлэв. Тэг юм болохоор та нар одоо нэг гоо нийтийн бүжг одоо хөрөн самба мамба гэх Латин Америкийн гоё бүжгийн юм уу та нарын залуучууд одоо явж явах хэрэгтэй. Нэгдүгээр аа бас нэг хижил насны одоо гэр бүлийн хүмүүс болохоор ч нөгөө нийтийн бүжг байдаг шүү дээ. Одоо энэ одоо шилмэл загвар дээр биш шүү дээ. Одоо хуучин шилмэл загвар гэдэг хороод руу дүнгиж ирэнгүүт энэ л байдаг шүү дээ. Насны цааны туяагийн аа тэднийх төр нийтийн бүжгэн дээр одоо ингээд хүмүүс аяга гоё хуцалж очдог байхгүй юу? Тийм. Төмөр замны нэг юм нэг хаа сайгу чуулга гээд нэг газар бүжиглэх юм байна тийм тэгэл ингээл нийтийн бүжгээ аянд бүжиглээд ах чи хүн чин сэтгэлээрээ ятгахтай залуу байна аа тэгэл тэр нийтийн бүжгэнд явхаар чи хүмүүс хамгийн гол нь шиг нэг хосороо бүжиглэж байгаа болохоор нөгөө нэг мэдрэмж авдаг байх тийм ганцаардтгүй ганцаардсан сэтгэл одоо нөгөө ихний нөхөр нь өнгөрцөн байдаг чи тент оч сэтгэлэн сэрэдэг тэгэл нийтийн бүжгэнд явах ажиллах засвар нийтийн бүжгэнд явах тийм айгүй сонирхолтой байх тэн дээр бас гоё хуцалтай гоё юм бол шибами бантай юм гоё материалаар эндэнгүү иргэн бүтэн гэж дэрвдэг тийм юм өмсөл тий. Эртэйчүүд нь ч гэсэн ингээд ер нь хүн бол хөшиж өхөөс тий юу яаж өхөхгүй шүү дээ. Тийм тийм болохоор хүн бүжгэнд явал илүү залуу харагдана яг наад шиг. 3 жилийн дараа даа төрчихж байгаа хэрэг чинь би бас хайцангу залуу л байгаа үст. Тийм дээ. Одоо ингээд Монголд л тэгээд байгаа болохоос гадаадад бол 65 7 67 юу ч биш шүү дээ. Залуу нас байхгүй юу тийм. Хүмүүс өнөөдөр монголчууд ер нь сэтгэлээрээ хөшөрч байгаа шүүстэн болов гэж би бас бодоод байгаа шүү дээ. Яаж ч ингэж нэг хүүхэд гаргаад ингэдэл бүсэрчдэг тий. Тэгэл бүр баяртай уучлаарай дулаа шүү дээ. Тийм эмгтээчүүд бас өөртөө ингэж сэтгэл тавиад тий. Одоо ингэж хамаагүй шүү дээ. Салсан нийлсэн хамаагүй эмгтэн хүн ер нь гоё л байх хэрэгтэй. Тий. Тэг залуу битэр яагаад бүжиг үн ч гэсэн гоё байх хэрэгтэй шүү дээ. Тий. Тий. Яагаад бүжиг рүү орж ийнү гэхээр яг Монголд бол одоо жишээ нь тоол тенс буюу одоо яг шон дээр бүжиглж байгаа тэр одоо урлаг шүү дээ. Тэр урлагийг ер нь бол та бол баг үүсгэн байгуулад нэлээд олон шив гаргасан баг гэж бодод байгаа хгүй. Тэгээд бид нар одоо тэрийг бас ингээ одоо бол ингээ бид нар одоо тайцах клуб руу ер нь бол залуучууд орж байгаа. Тэгээд бит хоёр ч гэсэн орж үтсэн. Тэгээд би бас өөр дээр эмхтэй хүн бүжиглүүлж үтсэн. Тэгээд ингээ ер нь бол надад таалагддаг байхгүй. Тэр зүйл нь ямар нэг гоо сайхны мэдрэмжийг аваад надаас илүү одоо гоё биеттэй хүчтэй хүн шон дээр ингээ эргэлдээд тэ ир бэр одоо юу кинтэй эргэлдээд гоо сайхны юу эмхтэйчүүд харах вэ? Харин эргэлдээдтэй н ороогүй юм аа битээ хэцүүг явж байгаа. Тэ эргэлдээдтэй нэн бас ормоор л байгаа. Тэгээд ер нь бол яг Марко Поло молоо за тэгэл ер нь тайчих клуб одоо тим юм та бол салшгүй холбоотой байсан баг. Тэгээд бид нар бас тэр одоо бизнесийн талаар бас сонсмор байгаа. Тэгээд дээр нь бас те томчууд момчуудын бас шоу нэргэн цингэн те бас та бол олон томчуудын бас шоудхыг харсан үзсэн байлгүй. Бас тэгээд зүтээ ялах гадгаа ярьдаг гэшгүй. Тэгээд одоо надаас нэг сэтгүүлчин болгон асуух орлоо томчууд гэдэг юм. Би одоо томчууд одоо надаа ямар хамаатай би тэр томчуудтай байсан бүгд ингээ байртай айгүй сайн хамдарч байгаа гэсэн. Тэгэл яг уу тэртээ би өнөөдөр хүртэл амьдсандаа би өөртөө ерөөс сэтгэл готтгүй яадгүй би өдөө хүртэл яг өөрийнхөө зорхоор өөрийнхаараа амьдрч ирсэн болохоор тэрнтэй айгүй тийм кайфтай байдаг. Одоо надад одоо өнөөдөр сэтгэлийн амар амгалан сар жаргал байна шүү дээ. Одоо өнөөдөр хүмүүс монголчууд ихэнх нь одоо өөр зээлтэй банкны өөр лизинг ингээд хүчний өөртөө байна тийм. Надад ямар ч өөр алга. Өөрийнхөө одоо тэр өөр хүүхэд нь эхнэр нь одоо нөхөр мөхөр гэж танаа заахгүй өөр хүүхэд санаа заахгүй би өөрөө өөрийгөө л болгол өөрөө өөртөө л кайфтай ингээд амьдрч байгаа. Тийм болохоор надад стресс байхгүй очирч би юм залуу харж байгаа. Дээр нь би бүжгийн одоо хичээл мичээл хийгээл те ингэж явж авж байгаа болохоор ч хүн өөрөө өөртөө одоо үсгэдэг готлыг яваад ирэн л та бас сүүлийн үед тийм байна. А тайчхтаа болохоор би 12 оноос хойш тайчхтаа ерөөсөө ол ботхоо болсон. Тэгээ яад бол 12 онд би нөгөө одоо ингэж нөгөө африсэнд ороод тэгээ тэрнээс хойш ч надад ер нь тэр бүжиг мүжиг зааж ах тийм сонир биш болсон. А би 10 онд болохоор нөгөө телевизор радиогийн юмд нөгөө 10 онд ч би тэтгэвэртэй гарсан байхгүй юу. Тийм болохоор бас би хэвээ тэтгэвэртэй гарсвал ер нь надад ямар ажил олдох уу гэдэг дээр би бас өөртөө анхаарал тавиад телевизор радиогийн одоо зурлаачийн дамжинг төгссөн. Одоо нэг 3 сарын дамжаа төгсөөл
Тэгээд телевизэд кино албаны дарга болчихж байгаа юм чинь. Тэгэл нөгөө нэг телевизэд кино олж ирэн. Аа. Онцгой хэрэгтэй, онцгой хэрэгтэй гэл кинонд гараад идэх штэ тий. Тэгээд тэр чинь тэгэл телевизэд кино олж ирдэн л гэсэн үг. Одоо кинонууд л одоо бүх нөгөө одоо солонгос кино ч юм уу бүх кинонууд ингээд нөгөө юутай кино албатай болсон. Киноо зардаг. Тэгээд телевизэд ямар хөнгөөр авах юм тий. Ямар ч мөнгөөр авах арга байхгүй штэ. Тэгээд тэндээ би гамгас хэрэгтэй. Би очил ингээд найрал авчдаг байхгүй. Аа одоо хатурчлаа. За тэр тийм. А pole dance dance-ийг ах нүрэн заахад та чинь го би ингээд юун дээр би ихлэд багшнад эдийн эсчнэгээр одоо нөгөө нэг юуны зург хөтлмөрийн багш анги төгссөн. Аа тэгээд 10 жилд одоо нөгөө хоол моолны хичээл мэсэл ингээд технологи хичээл одоо сүүл үе технологи хичээл дээр үед л гэр хаан хичээл гэж би 67-аас бол багшлж ирсэн 10 жил. Аа тэгээд дараад нь би энэ Монголын улс төрчний өчнөө тэр нөгөө хорлын концертууд бүжгэлж ирсэн. Тэгээд би нэг юуны дараа цэгэр салын дэд сургуульд би өрөвдөд. Тэгээд тэнцээ ичнэгээр би дэтрэрн хорограф гэдэг мэрэгчлэр ингээд одоо төгсж ирээд тэгээд намаа ярих чинь одоо энэ нөгөө энэ Монгол Ардын хавцад намын инквайр чинь нөгөө салын ам байх болгоцсон байсан. Эсвэл ч ажилгүй. Тэгэл баар руу орчихгүй одоо. Би маскот адлага ихж явах та нөгөө энэ юуны шүний клубт нөгөө бас сонирхолоор очиод тий тэр мэрич хараа тэгэд энэ Монголд байвал их зүгээр юм байна гэсэн бодлоо тэг анх нэг капитал гэдэг одоо энэ нөгөө юуны 13-ын нөгөө дануч ингээ хөтлөөд гэжтэй тэнд анх тайчих 40 охин нэг шалгаа тэнцэнэс нэг 8 охиныг аваад тэгэд анх тэнцээ тайчих ганц гарч ирсэн тий тэгээд тэрнээс хойш тэнд охтууч нь шавин шав гэсээр одоо ингээ юун чинь одоо 2000 чинь 500 тогтод болсон байсан. Одоо бол цөөрсөөр байгаа л нэг ер нь их олон биш болсон юм шиг байлээ. Тэгээ ихэнх төр үе охтууч ихэнх нь гадаад техникээ суугаа явсан тийм. Тэгээд шүний тийм баар маранд бүжгэлдэг охтууд гэж хин сухуу тийм олончтой тийм. Тэгээд тэнцэнээс л гадаад техник холтоо суугаа явсан тийм. Ер нь одоо нэг юм охиныг ингээ яг бүжиг сурахад ер нь хэр хугацаа шаарддаг вэ? Тэр хүн өөрөөх нь юу шаарддаг шүү дээ. Одоо өөрөө одоо 1000 мундаг багш байгаад байна шүү дээ. Бүр тэр охин тас хүлдэв бол тэр баяртай шүү дээ. Тэр хүн өөрөөхөө хол мөнгөийг олох гэж болохоор тэр өөрөө л тэрний чинь ингээ биенээсээ хараад сурчдаг шүү дээ. Ер нь бол тэр чинь заавал чи ингээ гэж талчих шаардлагагүй. Тэгээ хамгийн анхны охтуудад л одоо ингээд 8 охин заагаал. Тэгээ анх хамгийн анхны охтууд ч ерөөсөө баган дээр бүжгэлдэггүй байсан шүү дээ. Дандаа санд дээр тэгэл ингээд зүгээр тайцсан талцсан нэг тоглолт тарилттай бүжиг хийдэг байсан болохоо надад айгүй амар байсан байхгүй юу? Тойлтгүй тарилттай юу? Тэгээ зүгээр тарилттай. Одоо энэ одоо дуур дарамын юм тарилттай ардын бүжгүүд байж шүү дээ. Тэр шиг юм тарилттай тийм рот бүжгүүд эгээд л хуцаа тарилдаг байсан тухай үедээ. Аа тэгээд одоо энэ багантай бүжгч нь 98 оноос баган дээр гарч ирсэн байхгүй юу? Одоо ч тэгээ бас овоо хідэн тайчих клубтэй болцсон байна. Одоо 52 тайчих клуб улаан бат харин тийм. Одоо хүний тоноос их олон тэгээд 52 клуб дотор бүгдээрээ бүжгчтэй гэхэд бүжгчтэй биш. Одоо бүжгч нь одоо ингээл одоо тэр баарнд нөгөө хүн ирээд одоо тайчих хогтууд чи өнөөдөр биш тэ талинчулдаг баар гэж байхгүй шүү дээ. Альч баар талинчулдггүй. Тэр охтууд нөгөө типэрэл. Тэгэхээр чин одоо хүн их орж байгаа юм клиент тэгтэй баар нь тэр охтууд ингээд амжилт яв. Нэг баарнда тогтно гэж байхгүй шүү дээ уучлаарай. Тэгээ эхлээд тэр баарнд дөнгөж эхэлж байхдаа юм хүмүүсийг татаал айгүй бол хүмүүс хүрэлэр юм тэрэн дээр бүжиглэж яснаа тэднийх нь хөнгөө алан гутаар нь хүнтэй харна л орох шүү дээ тэдний чинь. Тэрний нэгэн талинчгүй юм чи яах юм тийм үстэй тийм. Тэгэхээр яг таны хэлж байгаа тэр яг одоо олон нийт ингээд бүжиглэж явах нь нэлээд зөргтэй байхдаа өөртөө ихтэй өөрө тэрийг маш сайн гаргах хэрэгтэй. Тэгжээ л тачаангуул байх. Тачаангуул. Тийм. Одоо тэр тачаангуул. Тийм эмхтэн хүмүүс тэгэл энд юм зүүжих юм бол хинч тачаангуу байвал байж тээ. Мөн сарай харагдахгүй тал. Уга тийм мач хөтлөө тэвэл хэцүү шүү дээ. Тийм үү? Би бол тэр чинь юм юу? Сарай гарч ин байшаа тий юун дээр эхлээд тийшээ тэдэнд айгуу сайн цирк акробатчд гэдэг шиг айгуу сайн байх хэрэгтэй. Одоо яг би техник одоо энэ баган дээр хин дуртай болгоно авирчихгүй шүү дээ. Тийм амар биш. Баган дээр зөвхөн баган дээр авирдаг болоод бас тэр бүжгчэн биш. Хамгийн гол нь гэдэг мем карта нүрний тоглолт байх хэрэгтэй. Тэгээд дээр нь бас нөгөө бүжиглэх одоо авиас харин авиас байхгүй нэг махчиг юм гар юу хавтад баган дээр өчнө мундаг амьддаг охтууд байна. Тэгээд яг зааланд болохоор уучлаарай болчихдог байхгүй юу? Тийм. Яг нөгөө бүсэн нэг ингэж мэнгэж хөлөх мөглөх болгоч чаддаг. Тэгээд тэрнээр ч одоо брейк мэрэг ингээд бүх бүжгийн бүх төрлүүд нэг л нийлэн нэлсэн.
юу шүү дээ. Тэгээд Латин Америкийн бүх хүмүүс байна. Тэгэл юу брик байна. Одоо бүх юмнууд нийлжээч л өнөөдөр тайч гэдэг чинь бүх бүжгийн цогцлбор байхгүй юу? Тийм хамгийн гол нь тэд нар чинь шаактаа байх хэрэгтэй. Одоо юм бодим юу мөөж бүх юм одоо тэрнгээр байна. А бус бүжгэс юугаараа илүүтэй гэвэл айгүй өндөр тийм одоо төбөлтэй бүжгэл хийх болно. Амар өндөр цоцоо. Тэгээд цирк акробатчтаас өрөөс ялгахдах юм баху тэр багамдаг чинь зөөр ингээд тэр спорт юм шиг харагдчихаг. Аа тэгтээ спорт юм уу гэж үгүй байгаа үсттэй. Тий. Тэгээд тэр эртний хүнийг өдөө чадна дээр нь эртэчүүд нэмгтэчүүдийг өдөө чадна гэдэг чинь л өнөөдөр л энэ бүжгийн одоо гол юм шттэ. Цөмн. Тий. Тэр яг манай өдөрчний сургамж гэж ягаад гэвэл би ясны тайчих клубд ороод яаж ийсэн. Над дээр охинхнууд ер нь бүлгэ болс ягаад гэвэл би нэг тэнэг үйлдэл хийжээсэ. Нөгөө бүжиглж байгаа охин дээр тип бүкснийхэн дараа нь бүкс рүү нэгэ алгадаад тэгэнгүүт манай нэрээс асуусан. Гүч ягаад ингэ алгадчих гэсэн чи би яг охинхнууд дуртай гэдэг чи. Муушгүй тийм юм юм. Дургуш тийм алгадуулчаад нэг 50,000 авчлахын төлөө хин алгадуулчаал байж юм. Тэг чи одоо юунууд чинь хүмүүсийн сарын цалин гэж чинь тэд нар чинь нэг 3 юм уу 5 хоногт л авч байгаа юм чинь. Тийм болохоор чинь тийм мөнгийг өөр тэр хүнээс типик авч чадна гэдэг чинь тухайн бүжигчний л авиас мэтг асуудал байхгүй тий. Тий, хэрэ тайчих клуб руу орж явах юм бол эмгтэн хүний би бас хамаагүй өрж болохгүй шүү. Тэрийг бас анхаараа бас энэ за тайчих ах ингээл бака тэр бол нэг санинс хийдэг биш. За нэг гадаад үг нэг хэлчихв үү шиг би битэ дайр гадаад үг хэлвэл би босоод явчихна гэж хэлсэн шүү дээ. Гэтэ одоо би хэлчихээ. Свинкер клуб гэдэг одоо ер нь сүүлийн Европ сая 98 онд чинь Франц явлаа шүү дээ. Нэг тэнд 3 сар би Парист бүжиглэх завшаан гараад тэгээд уугаа Японд бүжиглэж яхад нөгөө Францад бүжиглэх тийм урилга ээдэг ингэ явлаа. Тэгээд одоо 98 онд ч 2 жил Парист бүжиглсэн шүү дээ. Тэхэд бол тэнд тэр үед чи Свинкер клубуд байсан. Одоо бас сая очиход бол бас Парист нэг хондгүй болсон мөлий. Дан нөгөө нэг юу болсон гэсэн гадныхан хар одоо нөгөө багууд гэдэг шиг тийм одоо өнгө тайртангууд одоо яг жинхэнэ Францууд нь одоо юу яасан мотосоо зайтай хоттой амьдардаг болсон байна. Тэгээд Свинкер клубуд ороход урлаа. Свинкер клубт тийм би одоо тэнцээ одоо би сая 3 сар явахдаа Швейцар Хамбург одоо нэг Герман эдэнт рүү явлаа. Тэгээд тэнд яг амралтынхаа өдрүүдээр явж байгаа байхгүй юу. Тэгээд тэгэд явахд одоо тэнцээ 20 жил болсон хүн одоо монголчууд биш та 20 жил 30 жил болсон монголчуудаас Свинкер клубыг мэдхгүй байли яах вэ? Гайхдсан шүү дээ. Би Свинкер клуб гэхээр одоо юм байхгүй юу. Ингээл харахад гаднаас нь хоёр давхар юм би. Та ёо гэт нэг одоо гэмээр та ёо тэгэд 13 доошоо 7 давхар. Тэгэл давхартаа цэцгсэн бүх таашаа завх юмуд байдаг. Одоо чи одоо ямар таашлаамаар байна те тэр давхартаа чи очно. Тэгвэл гаднаас ороход эртэн хүн болохоор 250 евро. Эмхтэй хүн 150. Тэгээ 150 гэхээр 450,000 агаас монголсоор үнтэй агаас те. Тэгэхээр бид нар чинь баарнд бүжиглж байгаа хүний нутгаас өхд хотод очиад мөнгө олох гэж хүмүүс яах юм. Юу нэг юм 150-аар тэгээ тэнцээ орж идэг юм. Тим эсвэл тэгэхээр бид нар ямар нэг клиентийг дагаж ордог. Тий. Тэгээ ороод хэд ч чонч болно. Нэг л орсон байх та. Гэхдээ эмгтээчүүдэд бол бас нэг давуу тал нь юу гэвэл бол тэнцээ нэг юу одоо боолууд байдаг. Зарим нэг давхарт нь боол байдаг. Боол гэд нэг гоо тий. Слава гэд боол гэд хүмүүс байдаг. Тэгээ тэрэн дээр бид нэг чин домник хийн гэвэл надад нэг цагийн бол та нэг цаг хийж чадахгүй гэхэн би анх хэдийн юм гэлсэн чинь нэг цаг 300 евроог өнгөт нь би нэг цагийн жив байдаг батгүй уучлаарай юм бэлээ. Та хэрвээ нэг цаг ажиллаж чадахгүй бол та танд мөнгө олгохдохгүй. Тэгээ би анх мэдгүй нөгөө 98 онд чинь 2 жил болохдаа би анх мэдгүй тэр үе чи евро гэж байгаагүй тэр үе чинь франкаар байсан. Тэгээд би нэг цаг нь юу юм хэлсэн орой гэж ортон байхгүй юу. Тэгсэн чинь бүү нэг амт ингээд нэг хүн ингээд дээр ингээд дүүчлээстэй байгаа. Ингээд хүлээстэй амар бүтэ амт би тэрийг ташуурдна нэг цаг. Ёо ястаа муу ястаа бүр энэ гарч энэгээр тааж унах энэ гарч энэ. Тэгээд би ястаа одоо нэг ястаа бүр айгуу удаан ташуурсан байхгүй. Тэгээд би одоо цаг болцсон уу гэсэн чинь та нэг 10 минут л болсон байна. Ёо бали энэ чинь ингэж мөнгө олно гэж юу байд ингээд. Тэгжсэн тийм түүх байгаа байхгүй. Тэгээд сая бол би нэг очихтаа бол юу одоо үнэн айгуу ханшин нэмэгдээд одоо 300 евро
болсон байлээ. Тэгээ 300 яриад чи манайхаар 900 мянган төгрөгтэй. Тэгээд та одоо ингээд нөгөө юу яах вэ? Нэг цаг үгүй яах юм яах юм. Би нэг 15 минут нь хидээд. Би ч урд нь нөгөө 10 минут байсан. Тэр үед чинь би залуу байлаа шүү дээ. 98 онд чинь би залуу байсан. 2018 онд очиж байгаа чинь би бас хөвшөрсөн байдаг тий. Тэгчээд би одоо тэр үеийнх шиг амар тийм үндэг 10 минут тэгж ташуурч чадахгүй үг одоо гэж бодож байгаа юм чинь. Тэгээд тэгсэн чинь 15 минут байхгүй 20 минут ташуурчихсан. Бас тэг хүн нөгөө явах тусмаас туршлах суугаад тий. Сонтой бол гэмбэл би 300 евро авсан. Амар барилж байгаа юм чи бүр гармаарлах надад байгаа юм чи. Тэгээ давхар давхартай. Таны хамгийн дуу хоног гэж нэрлэлт юм уу? Swinger. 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 Таны эсвэл дараагийнхаа юун дээр таны Swinger Club гэд би танд урчилж хилдээггүй яадгүй таяр судалж орж ирээд надаас. Би зүгээр Canon дээр яг одоо Swinger Club гэдэг чинь зүгээр Swinger гэдэг нь бол нэгдсэн нэр. А Swinger гэдэг нь болохоор юм шигтэй манад одоо жишээл одоо та хоёр эхний нөхөр хоёр байлаа штэ. А чи нөхөртэйгээ байлаа штэ. А чи эхнэртэйгээ байлаа те. Тэгээ та дөрөв хоорондоо одоо нөгөө нэг жишээл одоо чи баяжтай энэ те. А танаа нөхөр чинь бидний хэлээ ингээд яг дөрүүлдэн нэг ороод ингээд та дөрөв чинь ингэж харж би тэгжиж нөгөө чи амар өдөөгдөж ингээд нөгөө өөрийнх нь яг эхнэр нь өөр хүнтэй нөхөр нь өөр хүнтэй ялгаа тэндээ байх тэр нэг эсвэнгэр гэж нэрлэдэг. Аа тийм. Свинг одоо нэг бүжинд нэг свинг байдаг шүү дээ. Тэмцээн ялсан солилцох нэг партнеруудаа солихыг хэлж байгаа. Тийм. Свинг тийм свинг гоо клуб гэдэг нь тэрэн дээр Европт анх юу тэрний шин анх харууд нээсэн гэж байгаа юм. Гээд залуучууд нээсэн байхгүй юу? Аа тэгээ тэрнэ гэж явсаар байгаад одоо амар мундаг хөвгчсөн. Долоон дэхтэй. Тэгтээ өште би Японд очиход Японд ганцхан байдаг байлаа. Зүүн Азийн орнуудад байдгүй юм байна. Аа хаач байхгүй Зүүн Азийн орнууд би лам мэдхгүй. Аа Европт болохоор юунууд хотуудад том хотуудад нь байдаг. Тийм. Аз яг хөө арай тэр чиглэлээр айгүй мундаг. Тэгээд юуних бас мундаг. Аа юуних нөгөө юу лээ? Швейцарын хавс айгүй мундаг юм байна лээ. Тийм. Тэр хоёрыгт би бол азар орсон. Ороод бүх тавхраар бүх тавхраар нь яг одоо чинь хамгийн гол нь лет байхгүй. Тэр нь хамгийн манай байр шиг юм байна. Би бүр ингэж амжилт шууд доошоо би хэдэн тавхраа гэсэн чи доош нь нэг тавхар, долоо тавхар гэх юм би биш танах хэдэн тавхраа гэж асууд би. Таад газарс асуух хэрэгтэй. Тэгээд би шууд нэг тавхар хүртэл доошоо нөгөө ядраагүй дээрээ те доош нь нэг тавхар буусчихсан. Тэгээд нэг тавхраас ингээд дээшээ өсөөл тавхар тавхрыг хараад яваад байгаа байхгүй юу? Танд хамгийн таалагдсан таны тавхар нь юу вэ? Таалагдсан. Одоо жишээ нь ингээд за одоо хэдүүлээ бол боол болж байгаа нэг хэсэг байгаад энэ BDSM ч юм уу тиймэрхүү бидээр өөр ямар ямар давхар үсэн бэ? Тэгэл яг одоо трансгендерүүдийн давхар, тэгэл юу генүүдийн давхар, одоо ботом топ аас гэж ингээд явна шүү дээ тий. Тэгэл одоо тана свингрүүд байна тий. А тэрнээс даа эмгтэйчүүдийн хэсэг, эрэгтэйчүүдийн хэсэг. Тэгэ одоо яг BDSM гэхтэл ер нь дөрөв давхар хүртэл нь л тий. Тэгээ сүүлийн 3 давхар нөгөө нэг хэсгүүд нь орчин тий. Аа тэгэд хамгийн дээдлийн 2 давхар болохоор чинь одоо доор нь 5 давхар шүү хамгийн дээдлийн 2 давхар чинь амар олон өрөө нүдтэй бас давхар. Аа тэдэр нь болохоор давхар давхараар дагнагдсан. Ер нь айгүй гоё. Тэгээ айгүй хөвгчтэн тэгээ ер нь эмгтээчүүд тэмчнээс мөнгө олох боломжтой. Эрэгтэйчүүд бол бачлаараа мөнгө нь л үр. Ороод тэгээ пяв гэхдээ айгүй үнэтэй хамжна. Виски бол тэгээ уучлаараа бүр талицсан. Тэнд ороод юм уугаад ширгүү айгууд ашиглуулчих юм бэлээ. Нэрээ тийм. Тийм болохоор ер нь тэгээд тэмчээч нэг ороод би нэг хоёр л хонсон байхгүй юу? Тий. Нэг ороод 7 хонсон болно. Харин тийм ээ. Ер нь ингээд сонсохдоо ингээд бүр чөлөөтэй. Герман Герман ч баар маранд ороод бараг 7 молоо хонцдог л гэж ярьд юм л чинь. Нэг амралтын газар шиг байгаа. Харин клуб бол өөр байхгүй тустаа. Аа тэрнээс зүгээр нэг шүний клубд оруулаад тэднээс ч өглөө 4 5 гээд тарчин юу гэж чамаа тэнд чуртуулаа байлгаад тахын гар гэл гарчих шүү дээ. Хаан шүү дээ тэр чинь тийм. Яа бас ялгаатай тэгэд яг хуу дараа тэгэд нэг юм 2 жилийн дараа их танаа нэвтрүүлж айгүй гоё болсон байх ч юм уу тийм намар ч юм уу одоо нэг 22 онд ч юм уу тийм таарт эхлээд дахиад буцаад танаа нэвтрүүлж урт настай байгаад тэр үед гурвуулаа свингрин талаар гүдүбийн талаар айгүй тэмчлээд ярих боломж олдох байх гэж бодчих нь яах вэ гэжтэй свингрид би таарт уурчлаа дилээг дуушлаа уул хилцэн бол гурвуулаа бидний яриа бол арай гой байх байсан. Та нар нөгөө нэг асууж мэдхгүй болохоор би бас нөгөө хамаг барилж болох байнал л та. Тий. Би гэхдээ өөрөө Германд амьдарч ирсэн болохоор яг Swinger Club-уудыг мэдж байгаа манай нэг найз орж байсан. Тийм тест 30 жил 20 жил амьдарсан монголчууд мэдхгүй байл. Юу ядгийн мэдгэнгүй л яг би үл гарах. Би гэхдээ энэ дөр нь гарах байгаад юм нэг хуучны ухамсараас шалтгаалж байгаа. Тэгэл нэг хаа. Яг та монголчууд ажиллаа гэж тэгэл ажиллаа гэж байгаа. Нөгөө талинга авах гэж явж байгаа болохоор юу яасан тийм үнтэй юм дөрөх үнэхээр сонирхолтой байхгүй шүү дээ. Тэр тийм таашаал машаал гэдэг юм а бодгосоо илүү тэгэл
За ясуулгаад нэг хийгээл гэртээ тэгэл хийгээл ажиллая гэж хэлсэн гавал. Тэгээ яг го миний мэддэг те чех ч юм уу франц ч юм уу швейцарт байдаг монгол ирчүүд яс швейцар франц чех гэрунд байдаг монгол ирчүүд юу яг гэвэл за нэг монгол тэгээ монголоос европ руу ирж ирэл за тэгээд нэг шар хөхн үзнийгээл тэгээл амжилттай бие үнэлэгч бол аа одоо сонирхолтой мэри одоо наач амар сонирхолгүй байна одоо тэрэл уйдчихж байгаа гэж нэг дал хөвчих чаас чаванц цолохчаал гэдэг юм ярьла одоо сугацал гэдэг шиг юм болно да та юм асуугаасаа танд галуучад юм асуух хэрэгтэй шүү дээ би бол хариулахд билээ ямар сэдвэр юу ч асуусан хариулах билээ танд ер нь ямар төрлийн ирчүүд таалагддаг байр нь надад тий танд нэгдүгээр төстэй намайг хүнддэг заяо би ихтэйчүүдийг нүдийн хардаг тийм юм ингээл амин тийм хөөрхөн мөрхөн сонир биш шүү дээ эмхтэн одоо нүнзэгтэй жуддагтай хайтааны хандлагын дээд зэрэг нэм байх хэрэгтэй намайг хүндэлж харьцаж байгаа их бүх хөтэйчүүд надад таалагддаг тий тэгээд тээр нэг гойлгч юм байж болохгүй хайлттай тэгвэл нэг удаа нүцгэн та яах би одоо даал өргөчөөж тийм биз дээ бас хэцүү шттэ сонирхолгүй шттэ тий тий Та тэгээд ер нь хагалгааныхаа дараа ер нь хэдэн жилийн дараа байхгүй юу? Нөгөө одоо энэ аюулгүй гэж хүмүүс арилдаал энэ тий. Би бас аюулгүйг нэг талаар муулахгүй байгаа шүү дээ. Ер нь сайлахчгүй байгаа, муулахчгүй байгаа. Яагаад энэ алтан дунджиг юу яагаад одоо тэр нь Монголын төлөвт ашигтай ч юм уу, ашиггүй ч юм уу тий. Монголчууд өнөөдөр тэр гадаад дорогоо эрдэнсээ авч чадахгүй байгаа. Тэгэхээр гадны тийм янз бүрийн техникүүд нь хэрэгтэй л дээ. Аюулгүйгаас наа би нэг гадаад хүн тэлдэ. Тэгээд тэр хүний буянгаар одоо яг нь монголчуудыг бодвол би амар ацтай байгаа байхгүй юу? Монголчууд чинь тэр гадаад орох юм аа хитгэн хүмүүс авч байгаа бол би бас бинт ингээд наацсан биш үү? Айгүй ацтай. Тэр надаас нэг 20 дүүнийг залуу байгаа. Надад айгүй сайн. Тэгээд нутагтаа л агаа өгдтэй. Тэгээд тэр миний апресны бүх мөнгийг гаргасан. Одоо тэгээд тодорхой хэмжээний бас нэг жоохон нэг ингээд наацаашаа явах юм гээд ингээд нэг ганц хоёр мөнгөн дээр болох яг монголчууд тусалчээс хүмүүс нь ч байгаа. Тэгээд тэр бол яг нэг явган зарлууд миний нэг бас нэг карманда мөнгөтэй ах хэрэгтэй шүү дээ. Багц бүх юмд нэг хүний хараатад байж болохгүй шүү дээ. Тий. Тэр утгаараа тийм болохоор би аюулгүй бас муулах дурггүй. Тий. Тийм болохоор л тийм байна. Тэгээд би тэр бол нэг ингээд яг нүнчтэй хүн. Тий, метрийг нүнчтэй хүн. Тэгээд надад хамгийн гол намайг айгүй хүндэлдэг. Тэгээд миний бүх апрессны мөнгө гаргасан. Тэгэхэр ч би одоо яах юм тэгэл тиймтэй 20 жил болж байна. Тий. Аа тэгтээ би 12 онд апрессэнд ороод нэг талын миний нэг юм айгүй хэцүү юм юу гэвэл хаар бэлгийн хайлтанд одоо хүртэл ороагүй онгойн хэвээрээ явж байгаа. Одоо яг л бол би бас тайланд ороод бас энэ талын бас нэг дахиж нэг бас тийм янзлуулах юм уу яах юм мэдгүй. Одоо хүнтэй унтчихвал намаа сумга олчихно гэж хэлсэн байхгүй. Тэгээ би одоо сумга олчихснаар зүгээр ингээл онгой явж гэсэн тэгээд дал хүрчихэж байгаа чам цатаа нэг секс мексгэл сонир биштэй. Тэгтээ ер нь бол хүний амьдрал нэг номерт секс л дээ. Ажил гэр хоёрын хооронд гээд яваад ингээд юуны төлөө амьдраад байгаа яага яах гэж амьдраад байгаа мэдгүй юм. Төвөштэй тий. Тэгээ тэдний чинь өнөөдөр юу хоёо яаж юм секс л алууж байгаа. Үнэ тэр хүний амьдралыг баяр баясгалан болгож байгаа юм чинь секс гэдэг угаасаа. Яг өөр хүүхдээ одоо надаас болтой одоо зөө жирийн тань шиг жоол нүхтэй олоо хүүхдээ гаргаад ингээд хүүхдээ гэр бүлийнхээ баяр баясган гэдэг хоёр бол үзэн тий. Аа би болохоор яах юм бэ? Одоо ер нь хүмүүс сексгүй амьдрал гэдэг чинь тэгэл бас л хэцүү шүү дээ. Одоо тавсгүй хоол иддэг болсон болохоор өөрөлтөө цухаа үед бол хөрөлт одоо давсгүй хоол шигэл гэдэг гэж ярьдаг байсан. Одоо бол давсгүй хоол иддэг хүмүүс гэдэг болсон болохоор давсгүй хоол гэж бас зүрлж болохгүй юм л да. Тэгтээ ер нь бол сексгүй амьдрал бол айгүй утгартай. Нэг шудраг хэлээд бол би бол ингээл хэцүү байна л да. Ер нь бол Тэгээ одоо нөгөө үн чинь гэлээ ань бухан татгийг харж өнөг торж өнөх гэж энэ хэзээ сэрэгтэй ажиллагаанд орох юм бол гээл хүлээгээд ингэж байхгүй шүү дээ. Тэгээд яваад төгсөн. Тэгээд би буцаад бодолтой орчихсан юм чинь а тэр хүн байхад бол би хамт амьдрал тэгээд наас хашаа нэг л гадаа дотоод нисэн хүн тийм байсан шүү дээ. Дээр нь одоо корона залгаа дээр нь одоо ингэж тэр хүн чинь яваад төгсөн нэг секс хийхгүй нэг чагунттай өдрийг өнгөрүүлдэг шүү дээ. Тэгээд хүн чинь бас залуу хүн гэдэг чинь бас л тэгээд онтоо шүү дээ тий. Өнөөдөр ер нь би тэрний насан дээр 47 насан дээр би бол зүгээр л гялцуулдаг л байсан. Тий.
Тэгэхээр чи би өөрийнхөө настай тэр хүнийг зүрлж үзэх хэрэгтэй. Гэхдээ тэр бол айгүй боёнтой, айгүй сайн хүн. Миний амьдралыг өөрчилж өгсөн. Аа би надаа хүмүүс ингэдэг. Гэхдээ энэ одоо гамбаш одоо нөгөө тэр их мөнгөөр тэр биендээ нас мөнгөөр байр авчихгүй яасан гэж хүн болгонд хэдэг байхгүй. Би байртаа надад тэр хүн ийм цангатайсан бол байртаа болох уу эсвэл юу ингэдэг одоо хөөрхөн батлах уу одоо юу өөрийнхөө хүслээ би мөрөөдлөө биелүүлэх үү? Тий. Тэгэхээр би дотроо батхгүй. За байр одоо мөрөөдөл хэлэлнэ. Яг энэ цинк арыг хөөрхөн болчихвол ингээл байртаа олчихно гэж бодохгүй юу? Юу асуудалтай гэж бодохгүй юу? Тэгээ одоо би бодож байгаа хгүй би байртаа олсон бол яг яг хуучин хэвэндээ ингээл байж байгаа үсттэй тий. Аа гэтэл би өнөөдөр ингээд бас тэр олон мэс цаслыг давна гэдэг чинь бас л их зориг байхгүй юу? Үгүй одоо би ихлээр нэг тийм миний зориг нь ч байхгүй. Одоо би ингээд дотлон янзлуулаад байх бол дээр ингээл хөхгүй харагдаад тахгүй нэг мэлисим харагдал тий. Дээр хөхөө илгсэн чинь дээр нүур харна нэг хурцсан юм харагдал тий. Тэгээ шүд мүдс нэг сонин санагдал. Тэгэл ингээл нүур нь нүүрнүүдийн янз бүрийн нөгөө нүүр мөр татуулмал ингээд янз бүрийн хаалганд ороод тэгэл шүднүүдээ ингээд бүгдэрэг нөгөө имплант нөгөө халиуд смайл смайл нь хийлгээд дээр дарга дэдлийн чинь дэдлийн уртлын шүд доотлын тэр юу нут чинь энэ басгүй имплант гэдэг хийсэн байхгүй юу. Аа доотлын энэ болохоор G-dent гэдэг нэг бас шин юу яасан хуучин ондоо нэртэйсэн. Одоо G-dent гэдэг байгалаа юм чинь би баярлаа. Таны тэгээд анхны яг хаалганд орохоос өмнө төсөөлөл ер нь ямар байсан бэ? За би одоо жинхэнэ аа тэрнүүд нь дараа нь одоо тэний хараа би одоо яг бүх хүмүүс ингээд одоо энэ өсвөр талуун нас ер нь ингээд хүмүүс зөвлөхөд одоо энэ хүүхдүүдийн мөрөөдөл гэж байх хэрэгтэй хүнд одоо ямар мөрөөдөл үнгээл ингээд одоо яах гээд байгаа нь мэдтгэдэг үү тийм зориггүй амьдарч байгаа хүмүүс айгүй зөндөө байна л да. Би бол ингээд нэг том тэмдэгтэр ингээд айгүй том тэмдэгтэр ягаад тэмдэгт ингээд зургууд наалдаг амар гоё шүд ингэж гаргаад шүд наагаад айгүй гоё нүд наагаад гоё хамар наагаад тэгэл гоё оо хөх мөх ингэж гоё хөхний хувцтай зург мург наагаад гэсэн чи тэр бүх миний мөрөөдлийг билчиж байгаа юм. Тэгээд дээр нь би ингэж нөгөө Францын Парисын зург наагаад ингэж Герман Герман гэл Европын орнуудын зург зүүн хатын орнуудыг дараад би тэр ухаан үүч нь орсож авах хэрэггүй ингэж одоо энэ төрт интертекс төрсөн болохоор орч явах хэрэггүй байсан шүү дээ. Тэр чинь би тэр бүх нөгөө одоо ингээд бэжэн мэжэн гэл одоо ингээд ханаа манаа одоо ингээд бүх юмнуудыг те токио мока ингээд бүгдэрэнгээ ингээд наагалсан чинь бүх наасан гадар руу явсан. Тэгэхээр чинь хүн одоо ингээд тэгээ тэр юм байнга байнга хараад захт хүн өөрөө ингээд юу яад хурцлагддаг. Аа тэрний ха төлөө бас ажиллаж чаддаг байх хэрэгтэй. Би бол тантай ер нь санал нийлж байгаа. Хүн өөртөө ингээд зориг тавих юм бол тэр зоригын төлөө хэмэлдэг. Яг л үгүй зоригын нүднийхээ толгойн хавт харагдаад байдаг. Харагдаад байдаг тий. Тэгэд хүний хүсэл хүний бодол ингээд биелэл болдог. Би одоо яг тийм ингээд би тэгтээ юусаа айгуу сонио. Би бүр төдөгөө зүдүртэл юусаа нөгөө одоо би дотор ингээд ихтэй гоё хамартай болох юм ингээд миний хамарч яг нөгөө нэг одоо яна уучлаараа нөгөө одоо хүнтэй зүрлчээ бас болох бол. Айгу дарамтлан бацх байхад тий. Одоо нэг очроо тийм гэлгэцээ хамартай ажиллах юм гэсэн. Нөгөө наран толгойн нөгөө сайхан самбуугийн хамар гэдэг яг ажиллах байсан байхгүй. Тэгээд би тэр хамар шим гоё ингээд шулуухан болгосон. Тэгээд тий гоё хамарт олох нь гээд бодоод хүмүүс хамаг гамар шиг хамраар солилцуул гоё юм байна. Хамраар солилцож байгаа байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь хоёр жишээ ингээд татвар жаахан том болгоч морч юм санагдаал тий. Миний нүрээс ганц миний уруул минийх. Тэгэл болсон байхгүй. Ер нь хүн өөртөө таалагдаж байгаа гэдэг чинь одоо ингэж байгаахгүй хүмүүс ингэж байгаахгүй юу? Хөө нэгэд гудамжаар харсан нөгөө жаргалтай хэлж яахгүй. Ийм сормостой, ийм юутай, ийм бүргэн нөгөө юу лээ. Бүгд адилхан өнгө шивүүлсэн мэйвэлсэн гэж бамбарт мэйвэлсэн. Яагаад чадчихсан жаргалтайхан зүрш шивүүл чадаагүй ингэ шивүүлэл үлдээ. Би бол тэгтээ өмнөдгөө шивүүлээгүй л дээ. Шивүүл чадчихна гэж чинь авиас байхгүй тий. Одоо тэр мөнгөйг олж чадчихна. Одоо хүмүүс ингэж та таник тэр хөө одоо хүн өөрөө өөригээ байн голдог байхгүй юу? Амар хөөрхөн хүмүүстэй би ингээд одоо урд чадар нэг гоо амар гоё хүүхэд. Гэхдээ урд нь ч гэсэн нэг гоо хүүхэд гоё хүүхнүүд нам миний амьдралд зөндөл тарлжсэн. Тэг чин янгаа төчөөстэй таны тэр чи айгу юм чи айгу гоё та тэр мөнгө яаж олсон бэ? Гэхдээ яаж олсон ямар амт чи өөрөө зоригтой амьдрал. Гэхдээ миний ингээд нэг хачин миний нэг хамар нэг уртлаг айгу сонин байгаад харсан чинь ямар ч юм байх айгу гоё амартай байхгүй. Чи чи ямар гоё амартай юу солиороо таа гэсэн чинь гүй би ээ хамраа л өрнөтэй чи хамрынхаа төлөө яваач гэл. Тэгээд хэлсэн чи юм. Чи хамраа юу ч сольж хэрэггүй шүү гэдэг хэлсэн. Сая хэлсэн чи өста. Нөгөө нэг юм машины хамар ингээд зүгцэн юм шиг бол. Манай Монгол дэше тий. Яг энэ юуны солонгосынхтай ажиллах ингээд шийдэггүй байхгүй юу? Сүхэч тийм ээ хамартай.
гэсэн л хоёр нүх харагдаад идэсэн мэдгүй. Уу яг би эмчнэрийг муулж байгаа юм биш, яг шударга хэлт юм байна. Аа Монгол хамгийн гол нь юунд амд гэвэл Монголын гоцлчд бол нүдний оо давхраан тайг юм байна. Давхраан бүр ярих юм баггүй. Солонгос бол давхраан тайг юм. Тэгээд залуу дөрвөн асуужсан танд ямар залуучууд таалагддаг вэ гэдэгт та бол өөрийгөө хүндэлдэг гэсэн шүү дээ. Одоо нэг секшл талаас ингээд таны ингээд нэг юм өдөөдөг ч юм уу нэг тийм гаднах өгцөг ч юм уу юу чи тийм нэг тиймэрхүү байдлаас таалагддаг ирчүүд ямар гэдэг вэ? Би ерөөсөө майжрах зайжрах ч юм уу. Тэгээсээ үди хүртлэе бад ерөөсөө тийм эрх хүнийг нүнжин л харчихсан. Өөр юу ч хамаагүй. Одоо нэг намаг хүндлээл тэгээд гой нэг янз бүрийн одоо үнэр танаггүй тийм тэгээд За тэгэл би үнэртэй ч гэсэн хамаагүй шүү дээ тий. Одоо хамгийн гол нь тэр хүн гоё ингээд нэг юм лээ. Намаг хүндэлдэг. Аа дээр нь бас ингээд нэг хайлттай. Яг шударга хэлэхэд бол. Найл гуйлах юмтай амд цагийг нарыг бараа тий. Хитрэй хөрхөн хамны палкат байгаад яах юм? Сэгсрэг гадаг болчихвол яах юм? Тий. Одоо Улаанбаатар шиг дүүрэн би үнэлдэг залуушд айгүйх болсон биш үү? Тийм биз дээ. Тийм болохоор чи юу нэг хөрхний араас. Ер нь би үнэлж байгаа залуучууд нэмтэжүүд нь ер нь хашин ялгаа хэрэг байгаа юм бол. Ирэхтэй эмтэжүүд нугаас илүү үнэтэй байх уу? Мэдгүй одоо би одоо нөгөө сексийн харьцаанд орохгүй болохоор ч одоо хин хэд ямар төрний үнэтэй би яаж мэдэх юм? Би өөрөө өөрийнхөө л мэдхээс биш тэр хүний хэдэн төр үнэтэй яаж үнэлэх нь надад юу ямар юм байна тийм биз дээ. Хүмүүс тэгээд янз бүрийн мэдгэл юм л да намайг одоо ингээл яадаг хүүхэн мөхөн гэж огцолдог ч гэсэн тийм янз бүрийн тийм юм одоо нөгөө нүдээр хараагүй юм дээр хүн өнөдөд тэгж намайг ингээд гүтгэн одоо зурчлын үйл гэдэг нэг сайхан юм гараад ирсэн. Зурчлын үйлээр ороод тэр үнцэн ингээд 10 саяас 20 саяар торгуулна торгуул чадахгүй 3-5 жилээр ингээд шоронтол явна тийм тийч бас хүнийг хамаагүй тэгж юу яаж болохгүй байхгүй тийм тэр тэгээд орж ирсэн зочдоос дандаа асуудаг юм одоо жоохон бүтлгүүтж исэн сексийнхэн талаар асуудаг байхгүй одоо ингээд янз бүрийн өмнө нь болж исэн сексүүд дундаас хамгийн бүтлгүү зүйл байна уу танд бүтлгүү тийм таа дандаа л бүтэлттэй хийж исэн нөө. Гэхдээ надтай нэг одоо нэг одоо би ирчүүдэг үү шүү дээ. Хамаагүй ярьж чад одоо болох юм бадуу. Нэрийг хэлэхгүйгээр хамаагүй ярь. Ирчүүдэг нөгөө ерөнхий энэ би бас нэг одоо яад вэ та 30-2 залуугийн дунд би ингээд далтаа өнгөхөр чи та чи надаас бүр ингээд бараг 30-40 олчод байна шүү дээ. Тийм тийм. Тэгэхээр ч одоо нэг бацаануутай нэг яаж юм өлхийн ангийн хөөгтөдтэй одоо нэг секс мэкс ярьж болж гэнэ үгүй. Тэгээ ярээ суучин шүү дээ өгнө. Тийм ярээ суучин байна. Гэхдээ ер нь эрттэй хүмүүс бол дэше тий. Ер нь хүмүүс ингэж ярьдаг. Эрттүүнийх ба шүү дээ эрттэн. 5 янз гэдэг багхгүй юу? Аа. За. 2 янз юм биш үү? Одоо чи 5 янз. Одоо ингээд шулуун нараа байна даа юу? Доош мори, баруун тишээ мори, зүүн тишээ мори, дээш мори. Хамгийн стандарт нь дээш юм. Аа, за. Бируга юм даа юу? Аа, тийм их хүнтэй таарлал гоё. Аа, би нэг удаа нэг яхтээ бүр дээр үйлдэлтэй. Дээр үйд нэг энтерстекс ахтаа нэг залуутай харьцаанд орсон ч. Юус артгүй би бараг энэ одоо яхаар орно. Жаг юм батуу гэж бүр гахаад харанхуй тал та тэгэл жод одоо яа гэм хийж чадаа чадгүй юм хайш ингээ би амнахгүй юу. Тэгэл харсан чи юм доош юм уу гээ. Тэрэн дээр одоо яаж авах юм? Яаж? Таашаа мөрийн юм ихтэй ч нэг одоо яаж хайлцах уу? Бүр гахацсан шүү дээ. Гэтэ таны бол англи бол миний хандлага байсан. Тэгээ би нэг ширэн дээр ингэж суугаад бас тэр зарлууд би кайф өгөхийн тулд тэр амар намайг хүндлээд ресторанд ураад тэгээ тоолонд оруулаад тэгээл дараад нөгөө нэг юу ингэж бэлэг мэлэг өгөөл тээ. Тэгээл ингэсэн чинь би бас хүн чинь сэтгэл хөдлөн штэ тэгэл ганц үнэд нэг өдөр биш мэнгэл сар гаруй намаг ингээл ингэн гүч хүн чинь бас л ондоо болж штэ тэгэл салхимд гарах хоёлаа тэхүү өнгөхгүй намаа ерөөсөө оролдохгүйсэн байх би тэгэл гайхгүй ингээл залууч гэсэн зүйл хүү хай гэл ингээл орд эрэнтэй орд гин одоо ямар сонь юм бигэл бодчихсан ч хөрхийн амт нөгөө тим бовтой тим шодоотой тэгэл тэрнээс айгүй санаатай заа тэгэл намаг өста таастан нэр банг л ярина таастан танаа нэр өста секси хатаа хам тэ мэгэл тэр за секси хатаа хам ч юу юм бэ Одоо намайг хин тэгээ толцсон гэж би тэгээ үгүй таник ингээл харахаар л би ингэчтгэн штэ гэл тэгээд баггүй та бүх хэрчүүд тэгжлээ ашруулж гэдэг нь тэгэл дараад нь удлал гэдэг штэ би тэгдэг баггүй тэгсэн чинь харин тэгээд тэгж халуун сууд чаччихээ гэдэг ч аахгүй суухгүй үсттэй тэ тэгэл ч удлал баггүй тэгээд тэгсэн чинь тэр даадаг харин тийм байсан тэгээд би ботгүй дотроо хүн бас жахан сэрэг байх хэрэгтэй цаад нэгэн тэр ихтэй үнтэй сэгсэн харьцаанд орж байгаа бол бас тэр
бас тохомжоор тэнд дээр айгу тэмцэх санааны хамж өндөртэй тэр хүнээс хардвал тэр хүн чинь дахиад надтай уулзах боломж гаргадаг байхгүй аа тэгвэл нээ та цараас тэр тайланд дээр чинь одоо тэнд тэнд нэг юу гүгэд энэ наа энэ тийм юу тийм мэтэйг хараад ивэл уучлаарай шүү тийм дээ өгтөө жоох идэхтэй байх хэрэгтэй гэсэн орондоо идэхтэй байх хэрэгтэй байхгүй юу тэгээл нэг алб өнгөрөөж байгаа юм шиг тийм байж болохгүй байхгүй тэгээд би ширэн дээр ингээд тэр залуу байх ингээд оролцсон байхгүй юу тэгээл яг уу тэгээл тэр зүнжингээ өнгөрөөл тэгээл би юунтэй ихтэй чууч ингээд одоо тавьсан дараа чи нэг цаашаа хараад тэгсэн юм тийм нэг зөвөө өрс юмнууд байдаг шээ тий а тэрэн дээр эмхтэй өөрөө өнгөө өөрөө хандахын тулд өдөөж өгөх хэрэгтэй байхгүй юу гэхдээ яг хөө тиймэрхүү тохиолдолд заавал нэг ямар миний суугаж байгаа нөхөрчөөс би заавал тэр нэг тэрнийг хангахын тулд тий би өөрөө заавал ханжих надад шаардлага байхгүй шүү дээ мэд тээ ер нь би тэгэл босоод гараа явчихдээ тий би тойрт бол хамаагүй дээр байхгүй тойрт санал хийж надад жишээ нь би бол яг Яг сексийн дараа зүрмэглээ тэгээд эмтэн үндэ эхнэр нөхөр хоёр бол яг уу тэгэл хүссэн ч хүсээгүй ч нэг орондоо хевтэн штэ а би өөрийнхөө ярьсан штэ би одоо тэгэл ямар тэрний эхнэр биш тэгэл тэрний хажууд ингээд одоо наашаа орхолгүй цаашаа орхолгүй гэж хүлээж авах шаардлагагүй шгэл түүшэнд ороод шууд хутаа өмсөл гараа явсан л дээр эсвэл тэнцэнэ түүшэнд орох заалгүй гэтэ харьж орсон дээр үсттэй те Тэгэл шууд босаад яваад өгсөн. Тэгэл тэгсэн чинь дараад нь тэр залуу 3 хоногийн дараа санаад байна гэж утсан. Тэр нь би дахиад 3 хоног хүлээлгэж уулцсан. Тэрнээ дээр үсттэй. 3 хоногийн дараа уулзсан гүлэхгүй ч очиод ивэл миний үнэлэмж жоохон. Бас хүн ядуу байж болно. Мал нь өөрийгөө үнэлүүлэх үнэлэмжтэй байх. Аа. Хэвгэн гүлэхгүйгэд очитг юм байхгүй шүү дээ. Болохгүй шүү дээ юм зү. Тий, тий, тий. Тий. Тэгээд зүү зүү ер нь үн цэнтэй байх хэрэгтэй. Аа тэгэл нэг энэ нэг бэлэн гэл ингээд байвал бас хэцүү шүү дээ тий. Тий нэг шүглдэнгүүт очичдаг. Яг баярлал л да эрэгтэй хүн бол баярлал. Би бас ингээд бодлоо л баярлуулна гэж байдсан. Тэгээд чинь хойд удаа очихсан нэг уртлын нэг актер ингээд. Тэгэл би дахиад 3 хоног хөлөлсөн чинь хойл уулзтдгөө хаана уулзах юм гэхээр чинь тэр хандлага намаг ингээд ингэж байгаахгүй юу тийм ч гадрмаас авахгүй явуулчлаарэ би завгүй байна би өст ингээд айгүй 3 хоногт завгүй штэ гэсэн чинь үгүй маргааш завгарахыг боддгийг гэдэг үү маргааш надад тал маргааш 3 хоног үлээлж авахгүй тэгэл нэг дараа би тэр би ингэж заата би нэг би өөрөө нэг газар одын надад уцсан гэж айгүй гоё өртөнд очиж талбар уцтал нь хүлээж байгаа юм чинь тэгээд нөгөө чи уцтал нь зүгтээ. Тэгээд уцсан гот тэнд тань хүрээд ирсэн мөнгө атлал нь хаан гинэ гэдэг юм л хүрээд ирж байгаа юм чинь тэгээд тэр үнтэй станц нь бүх юм л даах бол шүү дээ зүгтээ. Тийм байх хэрэгтэй. Тэрнээс нэг гуанцанд орчоод дэше харчих юм гэж байна. Эсвэл нэг дискон дараа нэг аяг пиам бадаг пиамны ард гарan готоо ин болчих. Тэгээд нэг алхтаа юм шиг бөмбөт алхчихал тий. Би чиний хүүхдийг төрүүлдэг гэдэг юм. Эмэгтэй хүн тийм ухаа үнэлэмжгүй байж болохгүй байхгүй юу тий. Яг гоо байдаг л та тийм тохиолдлууд бол байдаг. Зөндөл байдаг юм биш үү тий. Тандруу ер нь бол яг эрэгтэйчүүд нэг тийм хамгийн тийм тий инээдтэй сэтгэнж байгаа маяг ер нь ямар байна. Тандруу ер нь зөндөө олон хүмүүс чад бичдэг байх туу. Чадар чинь зүгээр өдөр чинь шинжин шаадтууд бичнэ. Тэгэл дээр нь яах гэдэг юм мэдэхгүй юм уу зөндөө байна тий. Тэр одоо цахим дээр бол тест бодлаа штэ. Би сармын ямар ч хэрчүүдэд өнөштгөө. Харин тий. Ерөөсө тэгтээ би бол урдаас нь маац авчих бас болохгүй. Яг л нөгөө чат дээр чинь ингээд хүмүүс скриншот хийгээд цааш явуулдаг. Ингээд гаргачаад ингээд хата гамбар шингэсэн байхгүй гэдэг нэг. Гайваа болсон юм шиг тий. Хэрэггүй шүү дээ. Тэгж хүнд юу нэг бүр юм баримт билдэт хэрэггүй байхгүй. Бид энийг хэмээд шууд бодоглчдгийн. Бала бала юм ярьсан юмнууд энэ. А яах вэ ингээд таардаад нэг юм. Багс тий нөгөө ингээд байна шүү дээ. Би аагуур ороод танс хинтээ уулзгаа бас мэдчихдэг. Яг л би ингэж нэг үдийн олон жил болцсон. Тэгэл одоо энэ төв хороо тэгэл олон улс төрийн ингээд юугаар ингээд дунд нь ороод явцсан болохоор хаан хинтээ яаж уулзгаа би өөрөө мэдчих. Би өөрөө уулзах нь өөрөө сонгодог. Аа энийг амьдлах юм байна гэсэн үнэ би өөрөө сонгодод өөрийнх болоод чаддаг. Тий. Тэгээд нөгөө нэг одоо жишээл би одоо нэг чамтай уулзсан байлаа л гэж одоо нэг дарга байлаа гэж тань л даа. Нэг их мэдлэлтэй нэг нүдэтгэн юм байлаа гэж тань л даа. Дүнгуйсэн би чамтай уулзсан чамтай айгүй гоё сэтгэл төрөнгөө тэр нэг найзтай яриа шүү дээ. Айгүй дотны найзтай. Гамшт. Йоо, янцтай юм байлаа гэдэг. Тэр нүсэн тийм өдгөл би хүн
Тэгэл нөгөө тэгдэм аа яач тэгэл тэрнээс аман маркетинг гэх юм шүү дээ. Яаж панаалтгүй гэдэг нь те. Аа ингээл ингээл ресторан дээр бол ингээл ингээл. Гэхдээ би шууд тэрч нь намайг үлээж авахгүй шүү дээ. За яг хөө би тэрн дээр нэг болж ачих нэг санамсгүй таарлцсан болоод ороод тэгээд. Тэгээд би тэрн дээр хаалтанд ороод сууж ачаа. Оо сайн юм байна нүгэл тэр хоёр. Удаа уулаа тэгээд яа нэг чич суучих болох юм болохгүй гэж надаас асуу. Тэгээд хөө та хоёр найз юм бол тэгээд суугаач тэгэл. Тэгээд ингээл суугаач нь шал амтай хандлага гаргаж эхэлдэг байхгүй дөнгөсөн би бас хамт юм шүү дээ. Аа ийм их маркетинг хүмүүст намдаа маань танилцдаг. Тэгээд ихтэй өнөөдөр бол нэг өвчин даах гэлтэй янз бүрийн тим юм одоо гурван үс гэдэг шүү дээ. Одоо ингээм янз бүрийн юм өвчин мөчн байгаа болохоор тэр одоо хамтсан болгонтой хайртай үүснэ гэж юу гэсэн байхгүй л дээ. Тэгээд бид ихтэй 12 оноос хойш хайртанд ороог болохоор одоо хайртан гоо одоо нэг зүгээр хүмүүсийн гортойгоо л байгаа байхгүй юу. Одоо ингээд хүмүүс уулзсан шүү дээ. Тэгээд ресторан дараал ингээд хаалтанд дараал ингээд яваалын. Тэгэл тэр энэ одоо хэдэд яшаа арах юм бол гэсэн бодолтой байдаг юм шиг л ирчихэд. Тий. Тэгээд би тэр нэг аваад ингээд яваалын. Би бол л одоо яг таныг одоо 12 оноос хойш одоо яг бэлгийн харилцаанд ороагүй гэж байгаа гэсэн. Хатаж өглөө. Гэхдээ бас өөрөөр бол хийж болно шүү дээ, тий. Гэхдээ байгаа өөр зөндөө арав. Тэр монголчууд мэддэггүй байхгүй юу? Аа, тийм үү. Учина таавал манай монголчууд биш дээ. За, таавал сургуулж ийж кафе авдаг гэж боддог. Би намайг тийч хүмүүс байж дээ. Анал хийдгүү гэж асуугаад амж би амьдрал би доороо шүү дээ. Нөгөө шодо амнаас хоёрхоо завсар өвтрээтэй байсан болохоор надад анал хийх сонирхол байгаагүй шүү дээ. Юу н хийж чадахчгүй. Тийм болохоор би яг ам болохоор би шин нөгөө нэг халиуд смайлтай болохоор одоо урд нь би өөрийнхөө шүдээр болоод идэг байсан байхгүй юу? Тэгсэн чинь одоо энэ нөгөө айгүй тиймээ юм одоо энэ байсан халиуд смайл чинь болдгоо юм байна. Ингээд том ангадгүй юм биш. Өө тийм үү? Яг тоо. Би ч одоо за яадаж аам за эсвэл хөөх гэж бодож ила өөр аргагүй. Өөр одоо ороохоос өөр арга байхгүй шүү дээ. Өөр шүү дээ ороох биш. Ороох биш. Аргад одоо бидсэмтэй бидсэмээ бол би бол зүгээр л хатаа. Намаг нөгөө нэг дамныг хувьд бол намаг өстэй монголчууд агуу гэж ярьдаг байхгүй юу тий? Эзэрхэлт юм уу тий? Эзэрхэлт гээ. Тий, тэгээд намаг одоо тийм нэг гадуур нэг ингээд одоо юунууд байдаг л та. Тийм одоо уулсдаг хүмүүс зугаа хүмүүсийн тийм бидээс байдаг юу байдаг юм шүү дээ. Байдаг юм. Гэхдээ эмэгтэйчүүдийн такс нь айгүй хямдхан л та. Аа. А эрэгтэйчүүдийн хол яг таагаар идэг авдаг намаг үүдээ олдоо энэ одоо энэ хаус партинууд айгүй болж та. Одоо энэ коронавирус мэдчихэж байгаа малга хаус партинууд тэгээ ингээд пациентаа гаднаас орж ирэхэд ингээд масктай ингээд бүтэн масктай байж үнс хөхн мөхн далаа налаа мөнсөлтнө гэвэл ингээд тал масктай аа ингээд би бол бүтэн масктай ордыг хийний гаач хөхөт олоохон их шиг ядар тэгээ намайг танихгүй тэгтээ намайг бишээ ингээд масктай ордог яаж хүмүүс таниад гэдэг юм айгуу сонь нь үршлтэй би шав шавда ордог шүү дээ гол нь оо тийм үү уут мут бүх юм үүдэн дээр баяртай зург морог байхгүй шүү ямар ч тийм байхгүй ч баригдахгүй тэгээд бишээ дээ юу яг бүр төрсөн биеэр орно. Тэгээд дээр нь нэг юм юутай. Масктай байх юм байна шүү дээ. Тот мунар мунар байхгүй яг төрсөн биеэрээ тэгээд тарна тарнаар дурангаар дурангаар ингээд хин бүгд маскд болох юм. Тийм оржи паринууд хэр их болох вэ? Ер нь болох уу? Штэй. Аа за за за. Хадвал мэдгүй болох ус. Тийм. Уу одоо ер нь дандаа тэмэрхүү юм болж байна шүү дээ. Тийм үү. Тий. Би тэгээд ингээд харж кайп авдаг шүү дээ. Бас зарим дээр нь харж. Харин хүмүүсийн хийж байгаа нь хийж байгаа нь хараад тэгэл тавьчихдээ. Би тэгээд дээр доор ингээд 2-3 ингээд зүгээр л зүгээр энэ нэг юм дүр нэг морьнод байдаг шүү дээ. Одоо юм янз бүрийн морь марки тийм юм одоо хэрэглүүд төрөл бүрээр одоо ингээд монголч аяггүй хөгжсөн байна шүү дээ. Харин тийм хөгжиж байгаа хөгжиж байгаа юм. Тэгэл одоо ингээд секс хийж байгаа харин морин дээр хоёр ингээд амжилт тэгэл батаа байна шүү дээ. Хойлоо хөгжлөөс юу нөсөрч ин шүү. Харин тийм хөгжиж эхлэх дах шиг шүү. Одоо далтай би хосрохгүй бах та нар ч одоо юу вэ гэдэг шиг аа. Харин тийм. Тэгтээ яг хав нас бол нэг тийм хүн өөрөө л юу бодож байгаа юу сонирхож байгаа гэдгээс амарч авах тэр нас бол хамаг бах уу. Тэгэд бит хоёр бас оржсэн төчтүүдээс асуудаг асуултаа нэг нь болохоор та ямар ажилла золиослоод одоо секс хийх гээд ингээд одоо ажил чухал ажил хайжсэн бэ? Нэг тийм чухал ажил хайжсэн одоо жишээ нь юу ч үтэн. Би бол ажлыг нэгдүгээр тавьдаг. Тавьдаг. Яг дүүл өштэй. Одоо би тэр хүн цаа гэж хэлээд яг миний ажил яг байлаа гэхэд би тэр ажлыг өштэй хойшлуулж болохгүй. Аа. Тий, одоо жишээлбэл болохгүй штэ. Аа, хэрвээ
хойшлуулах шаардлага гарвал би нэг 2-3 хоногийн өмнө хэлдэг байхгүй юу. Одоо ингээд над амар тийм одоо хойшлуулахгүй ажил гарчлаа. Тэгээд тэрэн дээр одоо нэг айгүй тийм хүндэтгэх шалтгаан одоо зохиоч бас болдгоо байхгүй юу тийм. Надад байна гэхээр чинь ямар яг яац юм аа. Гүй уушлараа би чадахгүй олчлоо. Тий, миний урал дээр юм гарч. Тэгээд би одоо нэг телевизээр гараад ирмаргүй байна шиг тийм. Нэг тийм юм хэлэхэд хүмүүс ойлгодог байхгүй юу. Хин яртаа үнэ гарах тэр хүмүүс өөрийнх нь бас нэг нэр хүнд гэх юм. Гас харагдмаар байна шүү тийм. Тэгээд нөгөө тийч хайшлуулах юм талууд бас зарим нэг тохиолд байдаг. Тий. Тэрний орон чинь зүгээр сэгцсэн л байхгүй юу? А би яг өнөөдөр бол юу яг оршилгонд ингээд бүний ажилтай байсан шүү яг үүгээр тийм тийм. Тэмдэгт орон гэж ярьцлага өгч чад таа манай дүүнэр хайр гайхлах та гэхдээ одоо яг тийм хэлийг үлдээ тийм. Тэгээд танд бол энэ тал дээр бол энэ баярлж байгаа. Бүтээрээс нь ярих гэдэг зүйл гэвэл ер нь залуу сэтгэлгээтэй байх амун бас эрүүл мэндтэй анхаарах талаар ярьж байгаа. Та бол эрүүл мэндтэй маш их анхаардаг харамсалтай бид аурагийн хоолноос чи идэж үзчихсэн үү? Үгүй би аурад байж тээ аура хоолны гадарт байсан би 2002 оноос хойш бүр өөртөө бүр байнга уучлуулагч байглаад айгүй барилж авдаг. Тэрний хоол хойвон гэж ярьдаг юм уу? Үгүй би өшөө тэн чи амс амт гэд хоёр хоол л идэг. Хоёул адууны махтай. Адууны махтай одоо Монголын адууны мах гэдэг чинь биш тээ дэлхийд одоо Франц хөхнүүд, Япон хөхнүүд иддэг. Яагад бол нэг катокон нэг хин нэштэй ингээд нүүрийг ингэж тослогдоод юм гоё юм. Талгар болох тийм. Үгүй талгарнач байх уу. Одоо ингээд харахад нэг гоё ингээд нүүр нэг тостаацаа харагддаг штэ. Нэг цаанаасаа хуурайшаагүй тийм нүүр гэдэг чинь бас цаана өөр байхгүй юу. Яг тийм харагддаг болохоор манай Монголын хадаг Франц энэ юунууд Япон хүмүүс айгуу сонирхдаг юм байна. Тэгээд тэр утгаараа би тэднийх гэсэн бүр тон өвөл ерөөс дөрөв үйлээлээ гараад хүмүүс ингэжтэй одоо ахмад үеийнхэн ч ингэжтэй юу нөгөө адууны махдыг 100 иддэггүй гэл тэд нэг ч өвөл зөнгөө орж иддэг шээ харин сүүлийн үед би ер нь орхоо болцсон тий нөгөө одоо энэ корона гараад би орхоо болчиход байна харин тийм энэ хөл арайч бүх юм л бол гадуур байна шүү дээ гадуур бол өөр юм цэцгэлчээд байна л да хүргэлт Ааа. Хүргэлтсэн мод та амар биш үү? Тийм. Ян дүр юм хүргэж байна. Тийм. Такт бас юу? Гурилн бүтээгдэхүүн бас идэггүй дэр надад бас таалагдсан. Тэгээ ингээ анзаарангууд маш эрүүл хоолж байгаа дэр надад маш таалагдсан. Бүгд бид бууддаг штэ. Бууд байс. Би тэгтээ голдуушлтай хоол ихтдэг. Одоо хүн биш дээ. Өглөө өдөр хоёр биш дээ. Монгол хүн мах идэх бол уучлаарай штэ. Би тэр анууцгийн мацаг барьлаа мэлдэгдэх бол ойлгодгүй маа. Би тэр мацаг барьж үзээчгүй, мацаг бариаггүй үдээ хүрчээн. Дээр нь тэр би нэг нөгөө юу лээ. Одоо махгүй хоолдох хүмүүсийг хараад яаж өнкрөл унчдаг юм гэж гайхдаг байхгүй. Би бол махаа идэн ямар ч тохиолдолд. Нэг Монголынхаа махыг идэн. Өглөө өдөр хоёр мах идэл орон хоол иддэг байхгүй. Тий. Тий. Ер нь эмгтэн хүмүүс дургаагаас хаш ер нь шингийн ус айгүй хуул бүрэнд бас сүргэн нөлөөтэй. Тий. Хүн ер нь эрүүл мэндэ хүн өнөөдөр өштэй одоо бидний яг ингээд одоо наснд ер нь айлч наснд залуустай айгүй залуугаараа өнгөрч штэ бас тий. Янз бүрийн өвчнөр тий. Хүн өөртөө хайртай байх хэрэгтэй. Өөртөө хайртай байхын тулд эрүүл байх бүх хүндлэлийг өөрийгөө хангаж явах хэрэгтэй. Тий. Тийм болохоор ер нь эрүүл байсан. Тийм үстэй. Тэр бомтон байгаад өвчтэй байл яах юм бэ? Харин тийм шүү дээ. Шинжлэх нэг зовлонтой байгаад байл яах юм тий? Бид өөхөх цагт адилхан нөхөн хоёул адилхан үстэй, адилхан нөхөнд орно үстэй тий? Аа тийм болохоор хүн гол нь өөрийнхөө амьдралд өөрийнхөө зоргоор кайфтай амьдрал тий? Тэгжэл боддгоо шүү дээ. Одоо ирүүл байх та. Тэгээ 2012 оноос өмнө таны юу нэг дуртай байрлууд юу ямар байсан бэ? Секси үуд. Бүх байрлал дуртай шүү дээ. Бүх байрлал Монгол дахь дуртай. Их Монгол дахь дуртай. Их Монголын юу юм бэ? Их Монголын гэдэг танаар хэлээ. Одоо өөрөө судлаач дээ. Би одоо энэ жаа харуулж өгдөх юм байс. Тэр нь яа гэдэг юм бэ? Юу юм бэ? Яг нэг. Хүмүүс авчарт нь авчарт нь ч гэсэн юм. Тэгээ би өнөөдөр нэг юм сонслоо. За. Энэ чинь ингээд нүг яах вэ гэдэг хамт ингээд угаалт суулжсэн аа. Би шууд шоколадлаа гинэ. Яла? Шоколадлаа гинэ. Шоколадлаа. За. Гэл уух юм чинь. Шоколад нэг нэ. Би бол тэгж чадахгүй юм бэл ингээд баг багаар би симж уудаг байхгүй юу? Аа. Баярлаа фиски гэдэг альсан. Зүгээр зүгээр. Тэгээд шоколад нь гэдэг хэрэг ингээд огцон мод юм гинэ. Аа. Тэгээд ингээд огцон уухаар тэгээ яг Мэдгүй одоо яадаг юм ба. Би бол ингээд кайфтай уудаг. Аа.
байх байгаар ингэж уусан над илүү кайфтай байдаг тийм. Тэгэд их Монгол гэдэг байрал нь яг ямар байрал юм? Их Монгол нь ингээд дэшээ харж ихтэй эмхтэй. За. Тий. Дээ эртний хавхуудыг ингэж ороогоод. Аа за ер нь бол уламжлалт байрал юм байна. Тийм Монгол байхгүй юу гэж чинь. Тий, Чингисийн үеийн уламжлалт байрсан төрч нь их Монгол дах байхгүй юу? Бид тэрнээ тахта. Их Монгол дах. Өгөөд өгөх. Жарс бас гоё штэ тий. Тий. Жарс гоё штэ бас. Тий. Гэхдээ одоо би жарс чадхаа ялчихад юм л да. Харин тийм ээ шүүд мөний асуудал болчихсон. Бас нэг тэр одоо хэлгээд тах хэцүүл юм бэ лээ тий. Би яг миний насан дээр бол хэлчих жолно. Залуу хүмүүс ингэ шүдээ цух цух талуулаад одоо имплант одоо энэ халиулт мандыг хийлгэж байгаа гэдэг шиг муу байхгүй. Би бас яг яна тэр шүдний эмч нар уурлах бах та. Тэгтээ 10 өвчтэй тохиолдол бол юугаа сольж болно. Тэрнээс бидний насны хувьд болно шүү дээ. Яг өнгөлүүлээд ч юм уу те эсвэл ингэж нөгөө углуулад тэмхүү шүд хийлгэж болно. Тэрнээс бүр ингэ халиулт мэл бол бас л хэцүү юм бэ. Тэгтээ халиулт мэл бас хийлгэж чаддгүй хүмүүс байдаг юм байна. Ирүүн мөрүүний ас ийс ямар ямар ч гинөө хүлээж авч чаддгүй тийм хүмүүс бас байдаг юм билэ. Би тэгтээ бас амжиж хийлгэсэнтэй баярладаг байхгүй юу? 15 онд хийлгэсэн шүү дээ. Тэгтээ бүтэн нэг жил болд юм билэ. Нэг шүд сугадаа тэгэл за эдг хугацаа сар юм уу 45 өдрийн дараа дэлхийн дахиад нэг шүд дутаал ёо. Тэгтээ одоо би яг таныг ингээ ярианаас чинь ингээ харж байхад би таныг бол яг өөрийнхөө зорилгын төлөө, өөрийнхөө мөрөөдлийн төлөө, яг өөрийгөө хайрлахын төлөө, өөрөө гоё байхын төлөө бүх юмыг хийсэн гэж харж байна л та. Одоо тэгээд ер нь яг одоо секси хувьд ингээ харж байхад та яг юу яснаас мэдсэлд орсноос хойш бол одоо секси харилцаагүйсэн биз дээ. Гэхдээ байхгүй ч секси харилцаа байхгүй гэсэн би өөрийгөө бас хөрх ингээд гадаа болгочиход байгаа байхгүй юу. Тийм одоо янз бүрийн тийм хавс паре марин гадна бас нэг юм чин зөндөл юмнууд байна шүү дээ. Гэхдээ би нэг гар хангалах хийдгүй. Нэг баруун гар илүү зүүн гар чиг. Тийм юм хийдгүй шүү дээ. Тий. Гэхдээ өөр янз бүрийн тийм баг хэрэгслүүд байдаг. Вибратор мэрсник хэрэгэлдэггүй. Гэхдээ одоо сексийн одоо ер нь бол зүү Азийн Японч бол сексийн чинь агуу орн шүү дээ. Тэгээ янз бүрийн гаж сексэр бол айгүй мундаг байхгүй юу. Би одоо нэг одоо Тамакао гэдэг нэг Японы эмэгтэйтэй би танилцаад Тамакаог танил хэлээ нэг зүгүнний. Зүгүн бол. Тийм тийм. Тэгээд би ингэсэн байхгүй. Аа тэр нэг Twitter дээр нэг юм гаргасан байсан байхгүй. 80 настай. Японд тэгжилээ гэдэг юм уу тийм. Порнод. 80 настай порнод гэдгсэн чи би Тамакаод хэлсэн. Оо би порно кинонд тоглоно гэд би тэгсэн байхгүй юу. Би порно кинонд тоглоомор байна гэдгсэн байхгүй юу. Тэгээд би тэгсэн чи намайг тэр кинонд яриад өгөхөд явуулсан байхгүй юу. За. Тэгээд би дотор асан би унтаж чадахгүй юмсан за яах вэ? Тэгэл нэг эрот кинонд тоглоно гэж бодохгүй юу. Тэгээд киноны юунуутай яриад яриад мэдгүй тэгэл хурж яриад та боломжгүй байна гэдэг. Нөгөө чи нөгөө нэг тэр ертөнцийн хүн биш болохоро. Одоо зүгээр ингийн тийм одоо нэг ширээний хүн ч юм уу одоо нэг явдаг хүн ч юм уу тийм байсан бол миний хувьд зуучлахад бол арай амтад зуучлах байсан бах те а тэгсэн чинь Тамако ч юм уу зүгээр нэг зүгүүчэн нэг Монголын хүртээ хүн болохоор тэр талын зуучлахад айгүй муу юм байл те. Тэр нөгөө зоргаахын орсон дугаар дээр бид нар бас сонсчихсан л та Японы одоо клубүүд нь л гэхэд 90 настай хүмүүс ингээд орондоо болцдог баг бибиний гараар нь тавьдаг мавьдаг гэл ингээд ярьж байгаа байхгүй юу. Бүр амар наривчлсан одоо ингээд зөвхөн өгчүүд ордог клуб байдаг гинэ одоо ингээд 90 настай хүмүүс. Тэр нь одоо жишээ нь бовн тосгүй байсан ч хамаагүй тэнд ингээд гой ингээд уулздаг ч юм уу. Харин хэлж штэ би харин Японд тэр нэг хөрсүүлээ Гинза байдаг байхгүй юу. Гинза гэд бүр юм янхны хураал байдаг. А тэнд болохоор ингээд өндөр настангууд ороод одоо ингээд өвнөр нь одоо ингээд нэгэнд босохгүй шүү дээ тийм эмэндэр нь ч гэсэн бас одоо нөгөө заавал ингээд секс хийхгүйгээр гой ташаал авч байгаа тийм бүх төрлийн байгаа байхгүй тэрийг би ингээд ороод акуханамаа дагууллаад ингээд минь хамт яваад ингээд бүр ингээд юм бодоод тэгээд би одоо нөгөө нэг ингээд хүнтэй унтж болохгүй аа болохоор чинь яах вэ гэсэн чинь надад бүр ингээд тэрийг ингээд харуулад би амар баярласан. Бас нэг Монгол дуу чинь мэт байгаа тэрний нэрийн нэлээд яах вэ. Тэгээд тэнийг ингээд дагаад бүх газраар нь яваа. Дуугийн дуу болох шүү дээ. Дуугийн дуу болох. Болохгүй шүү дээ. Тэр чинь айгүй том хүний эхнэр байхгүй юу. Тэгээд тийм болохоор тэр одоо юуны гинза тэгэл өөр
янз бүрийн тийм юмнуудын айгуух гадуур бүр тэнд дээрээс ингээ халуун оршин буугаа халуун оршин ингээ бүр ингээ харангал сар од модтай байгаа швэг байглаараа заа юу тэг халуун оршин тэгээ тэрэн дотор тэр нөгөө нэг янз бүрийн үйл ажиллагаанд явагдчихэж тэр мэрийн ганц нөгөө зург юу юм авч орч болохгүй зураг авах ямар ч нөхцөл байхгүй тэр нэг та гоё юм байна шүү яг зүгээр яг тэг байглаараа байглаараа зүгээр түлрөөл хараал тэгэл тий үгүй тэгэл ингээл халуун харшаанд орно гэдэг чинь бас айгу кайфтай байна шүү дээ тэр одоо тийм нэг саан одоо манайхаар нөгөө эрхүү их амралтын төв гэж яддаг шүү дээ мэдгүй эрхүү их амралтын төв гэдэг нь тасаргаа газар бүр айл хэдэн оноос ихтэй байгууллага тийм ч ажиллаж гэн хөөе тий чи нэг ороод үз танартай юу а тэр эрхүү их амралтын төв бол яг Монголд боломжийн а Японы тэр болохоор л супер л юм байна. Лапер тэн чин бүх төр одоо нөгөө транс маранс одоо юу юм бүдээр одоо Японд тэр эсвэнгэр байгаа байхгүй юу? Бас яг хоо доошо дээш тэдэн давхар гэхгүй явдаа далайн урчилтаа орно гэдэг чинь доошоо ямар ч байрлал гарах нөхцөлгүй. Тэгэхээр ил нөгөө нэг аршаан нараа дэгий хийцэн. Йоо, тэгэл тэр аршаан дээр очиод ингээл дуур тавьчихсан тийм ёо. Тэгэл яшиг тэрэн дотор нэг дуур тавьчихсан юм уусан дотор нь байгаа дээлтэйсэн шүү дээ. Тэгтээ ингээд гөрхөн юм нөгөө юм нэг пош шиг бүрэн юм. Тэгээд тэр нэг ингээл яг тэр нэгэн юмрхүү том. Тийм юм да орж утсан. Япон ер нь бол тэм сексийн одоо юу заавал нөгөө секс хийхгүйгээр одоо ингээд одоо сэтгэлийн ханамж таашаалаа. Тэгээ би одоо нэг Питагор одоо ингэ тавих тэр бүх юунуудыг тэнд байдаг. Аа тэрнийг бол Европ бол Японыг үзэхгүй. Яг тийм гач сексээр ер нь тэлж татгартай байхгүй юу? Тий. Тэрүүгээр алдтаа тийм хүмүүс. Би бол ерөөсөө баяж та өөр ингээд хүмүүс ингийн байлээ шүү дээ. Одоо тийм тийшээ авсан, ийшээ авсан гэдэг тий. Би шууд хоёр дахь угаал авдаг. Өөрийнхөө мэддэг юм дугаал очин тэрнээс биш дээл нэг хүмүүс нэг музей үзлээл гэнтэй музей үзэл ямар кайфтай юм дэлгүр хэслэл гэн дэлгүр хэсэд яах юм би өөр нэг чанд нэг ганц хоёр солих чамдантайгаа яваад тэгэл тэнтэйгэл ботад ирдэ би юу ч автгүй шүү дээ миний авах юм үзэх юм болохоор ч тэр бүр одоо хүмүүс нэ тэ одоо зүгээр хүмүүс ингээд явж байгаа та би яса тэнт очи япа хүнтэй унтаад хүмүүс япан цолтой унтлаа тэгэл болоо яв тэгэл болоо Өөр шин юм үү? Тэгээ тийм хоёр цагийн бүх нөхсвэр би ордог. Тэгээ намаг хүмүүс ямар айдгүй юм бэ гэд. Би одоо юунаас ах надад талтар тах юм юу аа гэнтэй биз дээ. Бүх юмыг л үзэх хэрэгтэй аахгүй юу? Тэгэхээр та хоёр нэгэнд кекс гэсэн юм нэвтрүүлэг хийж байгаа болохоор энэ талын бүх судалгаануудыг явуулаад үгүй үзэх биш ээ. Танд ч интернет хүрсэн байна. Тэгээ энэ дэрэс бүх судалгаанууд явуулаад одоо нацаг туршлагатай хүн орж ирээд юм ярь чадахгүй байна. Намаг яриул чадахгүй байна гэдэг чинь та нарын алдаа. Яг шударлаг. За. Харин тийм ээ. Хоёр хөлдө төмөстэй л байна шүү дээ би. Уучлаарай. Тийм биз дээ. Нэг кекс гэдэг айгуу гоё нэр авсан байгаа байхгүй юу та яа. Тэгэд яриул чадахгүй. Одоо ингээд Япон эднэрт ингээд харж байхад ер нь бол янз бүрийн юмнууд байгаа гэдэг нь одоо Монголд болж исэн зүйлүүдээс зүгээр сонсоход тийм одоо айгуу сонин гач одоо таашаал авдаг ч юм уу. Тиймэрхүү хүмүүстэй та таарч исэн нь тийм сонин ч юм уу. Гүү зөндөл байдаг шүү дээ. Би ингээл нэг би нэг одоо нэг айгу том одоо за бас нэг том үнийг зарчд бодлаа. Тэр буудлын нэрийг хэлээд яах вэ? Тэнд би амьдэрчээлаа. За юу тэгэл тэгсэн чинь айгу нэг гой залуу ресторан цуглал юм гэхгүй буудлынх надаа. Одоо 3 өдөр цуглаа. Тэгээ танаа давхардаг өрөө авцсан. Танааг ажилтны өрөөнд мөрөнд гэхгүй лүксүрээ авцсан билээ гэдэггүй. Би ч би хагас лүксд амьдэрчсэн л да. Тэгээд би намайг таарныг доош буугаад дэрээ ингээд нэг Таны маяруса тэгэд нэг хүүхэн мөхөнтэй яахгүй айгу саньны ма таны төрлийн үл хүн шиг байна гэхгүй юу. Тэгэхээр би даашаа бод учраас ингээл хаал ихдэл сууж ирсэн чинь л. Гүй мөнгө алгаа гэсэн чи зүгээрээ тань тоо өнгөө хаал хүчээх. Аа өнгөө нуусгүй гэдэг даашаа ороод хаал идэл дэсэн нэг удаа надруу хараал. Тэгэл тэгэхээр би асуурд дэсэн хараал. Тэгэл ингээл тэгэл яах вэ? Сэтгэлээ. Наад тэгэл гэсэн чинь тэр залуу тэгэл хурж ирэл таны гамбаш тэмээд ингэ гэсэн чинь таныг манай өрөөгөр ороод ирэх юм би яах яах гэж байгаа юм гэсэн чинь танд нэг 100 долларын ажил байна гэхгүй юу? Нөө за. Дуухан уу гэж би тэхгүй юу? Дуухан юм уу тэгээ би нэг секс ботчихгүй тэр чинь 12 оноос өмнө аахгүй тэр чинь 2005 оны үед баха. Тий. Тэгээд би тэгсэн чинь ботчихгүй доктор за. За яг орой орой гэлтэхгүй юу. Бас сонирхол аяугаа залуу байхгүй юу. Тэгэл орсон чинь ингээд юунаас нэг цүнхнээс нэг юм хоёр юм ад гаргаж ирэл.
Мото? Тийм, зүгээр юм хоёр мод гар. Тэгээд хоёр сандлын дунд тавиад тэгээд дундуур нь ингэж нэг юм юу ингэж мод юм нэг суршиг юмар ингэж уягаад тэгээд ингэжтэй та одоо нөгөө нэг одоо би одоо бүх хуцаа тайлж болох уу гэнэ. Чи надад цэгдэх юм уу? Гү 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 би зүгээр л кап авахгүй юм гэсэн чинь. Тэгээд тэр кафены төр ингэж төсөн чинь тийм ээ дунд алах ширэн дээр гараад энийн л аваад ингээс гэл бол юм байх гэж санахгүй юу би. Хөгж мөгч ялан бэг үгүй тэг яах юм гэсэн чинь зүгээр л та харчих гэл. Чи харчих гэд. За яах юм гэдгсэн чинь ингээд яав юм гуйта хоёр гараа бүх хувцас тайлсан чинь. Чи чинь гай юу за тэрний ах бэ хөл. Тэгэл аюу гой бит аюу гой царайтай залуу заяа тэг ингээд гараа хөлөөд ингээд хоёр хөлөө хөлөөд тэр дундуураа нэг аюугаа мата мата ингэж яад ингэж яасна нэг жижигэн хутга тэрний дор юугаа цүнхээ таш нь алгатаа тэр юугийн гэлхэн дуулсан чинь нэг жоохон тамгаргаар та миний эцэг зүсчихгүй гүүгүүгүүг тийм хайсаа 100 долларын төлөө хүний эцэг зүсэх гүүгүүгүүг яах шиг би гарлаа гэсэн та тэгэлтэй гуйж штэ би тэгвэл 200 үгүй гэлсэн 300 үгүй гэсэн 500 болох юм за нэг зүсчих санаад ингээл жоохон зүсэн чинь жоохон гүнтгий гүй яасаас хуу амны 500 долларын төлөө хүний амны хэрэг тороод яах вэ яасаа чадахгүй гэдгсэн тэгээд жоохон ингээд ингэсэн чи тус гарсан чинь яа аа гэрэлтэй тавьчихв юу яа ёо та одоо таны ажил дууссан баяртай гэсэн чи бис үгүй шүү дээ тэгэл тийм маргааш нь дахиж уцтал та тань нэг ажилла дахиад хий үс хий хий гэ аа би тэгтээ одоо тань 100 гэлэг үстэй гэсэн хамаагүй аа яа та амархан ажил байна гэд тий тэгэл бүр тэр 7 хоног гэсэн төсөсөн шүү дээ тэгэл тавьчихдаг. Тэгээ би тэрэнд нэг арга зааж өгсөн. За ямар арга? Наа одоо бол авгатаа 3 хүнтэй айгуу сайхан амтарчих тэр залуу. Тэгээ би ингэсэн эртний үний том жижиг эртний үний эртэн том жижиг урт багн бүдүүн нарийнтай байдгүй маа миний дөө. Чи одоо авгаа авах хэрэгтэй айгуу гой залуу байна. Амиг сургалт өгсөн тэгэл чи одоо ингээл таашаал авал гитсэ зүсүүлэл одоо энэ чинь хэрэггүй шүү дээ. Тэгээд чи миний дөө би чамд нэг арга зааж өгье гэдэг. Тэгээд нөгөө эртний үний нөгөө ингээд байдаг шүү дээ. Энд чинь нөгөө юм байдаг шүү дээ тий. Тэр тий. Тэгээд тэрнийг чинь ингээд миний дөө ингээд ясаар цоолоод тэгээд нөгөө шар ингээд хавчуулаад 7 хонцох гэсэн байхгүй юу? А би буруу хэлсэн үү сая юу нэсэн? Тэр хэм нь биш үү? Ингээд ингээд мөн шүү дээ. Тэгээд нөгөө 7 хамлаа гэд нөгөө за нөгөө чинь буудлаас гараа явцсан байхгүй юу. За тэгээд буудлаас гарах юм би тэрийг ингээд цоолоод өгсөн. Тэгээд цаар авчуулаад. За 7 хоногийн дараа хүрээд ирээ гэлсэн. Бороолоо дэтгсэний дараа надруу яриараа гэсэн чинь бороолоо дэтгчлээ ани яах уу гэлсэн чинь. За хүрээд ирээ ч тэгээд нэг өрөө аваачдаг. Буудлаа бас орцоо оруулаад тийм шүү дээ. Тэгээд нөгөө чинь ороод өрөө авчлаа. Тэгээд тэгсэн чинь би тэрэнд нөгөө адууны сүүлээ шүү дээ. Антоний сүлийн чинь ингэж бүтээр ачаад тэрсэн 3 4 гэж тангидаад тэгэл эмхтэн өнөр тэр үедсэн нөгөө одоо өөрийнхөө итгсэн үн тэр чинь бол ямар ч хүчингүй би мэдчихэж байгаа юм чинь шинжилгээ өөх хэрэгтэй гэсэн байхгүй юу чи одоо ингэж янз бүрийн юм шинжилгээ өгөөд шинжилгээний бичгийг аваад ирэхсэн чинь нөгөө шинжилгээний бичгийг аваад ирэнгөт тэгээ би тэр дэсэгдчихэж байгаа юм зүгээр ингээд арах гэж байна тэр чинь юу ч дамжчих хамаагүй. Гол цэгэл байна. Тэгээд гүүштэй тэр чинь иргэнүүлээд аруулчихсан юм чинь. Тэр адууны тэр нөгөө ирчилсэн юм чинь. Тэгээд ч одоо ингээл нэг хүүхэд унтах чамаас алахгүй гэдэг юм байхгүй. Гэтэ хайртай нэмхтэйгэл би ингээл нэмхтэйг ямар ч хөшөө авга 5 хүүхэд гарна уу 10 хүүхэд гарахсан нэмхтэй байсан ч хамаагүй үзгэсэн чинь тэр үү. Одоо манай залуучууд аймаг тэнэг нөгөө янз бүрийн нөгөө нэг шаарик мэн. Юм шахуулмахлаа харин тийм аймаг шижгэн би тийм ариг биш баан дурггүй. Шатан дурггүй. Тэр чинь угаасаа тэгээд эрүүл мэнд талаасаа ч гэсэн аймаг буруу юм л тийм. Харин тэгэхээр нөгөө хүн өөртөө нэг сэтгэл хангалуун босгоод байгаа тэрийгээ том болох гол ч юм уу гоё болох гол тонголж монголдог гэж ярьсан байлээ шүү дээ. 40 гараа тонголдог мөн хэлдэг гэдэг. Яг гоо 40 нөгөө дутуугийн комплекс байхгүй хамгийн гол нь эртний үний баб томч гуртагийн бүдүүн нарийнтай байдгүй эртний үний ариг баав гэдэг чинь хамгийн чухал байхгүй юу? Одоо ч тийм тэрнээс биш тэр янз бүрийн тэр нөгөө нэг шаарик маяг янз бүрийн юм юу лээ төмөр мөмөр бүгж мөгж ямар ч хэрэггүй шүү дээ. Тэгээд нэг 4-5 хүүхэдтэй аваа эмхтэйтэй унтсан байлээ. Тэгээд тэр нь бүр тавиад тэр залуугаа салхаа байлаад
Тэгээд тэр чинь бүр секст айгүй сайн болно үст те. Тэгээд нэг юм хөтөлтэй юу аа одоо 3 хөтөлтэй. Баг натай. Хоёлаа цаулах идэл. Таатай чинь кемхт болт идэл болох идэг авах юм гэлтэн. За би олон юм донгосод яши зүчэм байр аваад хүч гэд юрдас. Тэгвэл яг болж нь болж нь гэдэг байгаа юм чинь тий. Байр аваад хүчтэй энэ дотхын бүрэн тогтцолчих тийм дараа уулзъя гэдэг би. Тэгээ одоо хэрвээ би одоо ингээд секс хайртан доо хэрэг 12 оноос хойш одоо ингээд бараг 8 жил болж шүү дээ. Одоо секс хайртан тэр ордог болчихвол байр юу юм бэ? Асуулт биш. Тэг яг тийм намайг тэртээ дүргүй хүмүүс янз бүрээр ярьдаг тэгээд хамаагүй шүү. Тэгээ дахиад харалганд одоо орё гэж бодчих. Үгүй орохгүй шүү дээ. Зүгээр нэг эмчтэр очих юм байх асуух юм. Би одоо үгүй тэр хүн чинь яаж байгаа юм талентууд бол тийш тийм ингээд апрес хийлгээл 6 сарын дараа ч юм уу ингээд секс хайртанд ороод эхэлчих юм байна. Тэгсэн чинь би одоо би 7 8 жил болчихлоо. Тэгээд тэгсэн чинь би нэгдүгээр төштэй би талент хийгээч 57 настай хүн. Апрессэнд ороогүй. Тэгэхээр чи надад шилжилтийн насныхаа үед ороод эртний болохоо шийддэг тий. Тэгсэн чинь Монголд дээр нэг бүгэн тэтгэлд гарсан чавнд тэр одоо талент чинь 57 настай хүн чинь баяртай шүү дээ. Хөшөнтэй орно шүү дээ. Тэгсэн чинь нэг чавнд хурж ирээд өөрийгөө тим болгоно гэдээ хэр чинь талент өчн мөнгө одоо л хийгээд өчнө гэстэй. Мөнгө аваад хэл намайг ингээд манад байх юм биш гэл явчихна. Тэдний талентууд нь болохоор ч тэр 10 хэдтэй насны хүүхд төчн тэр эмэгтэй болоод тэгээд нөгөө нэг эрүүл мэндийн даатгалаараа мөнгө төлөөд явчихдээ юм байна. Аа урчлаа нэг жоох мөнгө өгөөд аа бид нар болохоор ч ямар тэднийг хэлэхгүй шүү дээ. Нэг мөс өгөхөөр ч тэдний чинь бөө мөнгө нь хэрэгтэй. Засас энэ хүнтэй унтна байна гэнтэй яв. Баггүй. Тэгээд би талент чинь 12 андууд 13-нд очих хүүхэд илгээд тэгэл тэрнээс л тагчаачихгүй шүү дээ. Тий. Тэгээд сэксэн альсанс ч ороогүй тэгэл хэсгэс. Тэгэл энэ минь ч идэх гэж айгүй утсан баггүй юу. Тэгэл одоо бол энэ корона гараад чадахгүй шүү дээ. Тэгээд би ер нь талент орч нэг ямар учиртай яагаад ингээд бидний альсанд орж болохгүй байгаа юм талаар нь бас тэгэхгүй бас мөрөөдөлтөд хүрсэн одоо яг жинхэнэ эмгтэй хүн гэдгээрээ одоо сайж үзмээр байна шүү дээ. Уу энийг нэг үтмээр биш. Хамаг амьдралтай тэгээд шүү дээ. Тийм нэг гомдол альмаар байна шүү дээ. Тийм. Тийм. Таны юу баримтат кино ер нь ямар юу? Уу тэр корона болол ингээл тасарч тасарсан уу? Тийм. Тэр одоо хөл ороо корона дуусны дараа үргэлжлүүлж байгаа. Тийм одоо тэгэл бас мөнгө төгрөө тохирсон шүү дээ. Би нэг хальт жоохон зураг авахулсан. Тэгэл болоо шүү дээ тий. Эхлээ мөнгө яриаггүй хальт зураг авах. Тий. Тэгээд тэр чинь тэгэхэд бид нар чинь нөгөө дуусхан гэсэн чинь ингээд ингэж чиж байгаа юм чинь. Тэгээд би одоо нөгөө нэг бид нар чинь нөгөө чатаар орж ирэл ингээд ингээл хөнгөл би мөнгө яах ингээл урдсан гэж байгаа юм чинь. Бид тэ та надаа урчлах хөөс үгээгүү тэгээ мөнгө яах мөнгө гүцэд өгөх би бүр илүү гоё юм үзүүлнэ гэж юм чинь. Тий бүр порнонд тоглоход бэлэн хүн байх чинь. Баримт чи нэг хийлтий. Бари одоо имлэг яваад ирсэнийхэн дараа анхныхын шүн мөнийг бичэлтэй хайш юм бэ. Харин тий порно гэнтэн ганцхан амьдрах юм чинь. Би ер нь нэг порно тоглочих гэж бодоод байгаа юм. Монголд ер нь порно хийвэл бас сонирхол. Болохгүй. Хойлоо. Тий. Хойлоо. Тий. Садар самууны хойлоо. Гүүг тэгээд хараа Японд ч юм уу одоо аль нэг орнд ч юм уу Европод арай хэтэрхий аймаг ийм юмнууд дээр ч амжихгүй. Тий. Нэмтгээ чинь уучлаарай уучлаарай тэнд нөгөө харамсалтай насар юм гэсэн. Харамсчул яг. Яг хүн нэг Японод ч юм бол нэмэх батал хамраа ухуу чихээ ухуу олохоор чинь тэнд дээр амар байхгүй юм. Аа гэж бодлоо ярьлаа твчжих амар байхгүй. Гол нь миний Монгол ярьдаг Японд чухал байхгүй. Тэгээ миний зургууд бүгд нөгөө порно киноны гадруудад ингээд очиад бүгдэнд нь тэнцэн ганцхан мөнгөнд тэрэг тохироогүй. Яагдгүй л юм шиг нэг хямдхан хэлээд байна уу те тэд нар. Гүүгүй ийм байхгүй тийм хямдхан. Тэгээд энэ жаахан нэг цагийн кинон дээр бүр 4 5 цагийн киноны зураг авчдаг гэсэн. Харин тийм гэсэн. Тий, тэгэж хөлдүүлмаргүй байж тээ. Тий. Тэгээд нэг цагийнхаа мөнгө дээр тохирохгүй байгаа байхгүй юу? Нэг одоо нэг 30 минутын порно цаг үзэн гэдэг чинь 5 цаг хийх цаг зүг юм бидээ. Тэгээ бодоо цаг секст нэг чинь амар ахгүй юу. Амар. Нэг 2 тийш нэг 5 минут юм 10 минут бол бас яйггүй тийм. Бүх цаг гэдэг чинь амар ахгүй. Тэгэхээр чинь тэрэн дээр чинь 5 6 7 8 киноны зураг авчих байхгүй юу. Тэгээ би амар хөдөлтүүлч байхгүй юу. Тоо ихтэй яг юу бодож байна? Би бол одоо яг миний хүсэж байгаа 2 зүйл гэвэл яг одоо Монголд бие үнэлтийг хуулиар зөвшөөрөөд батлуулад
А тэгэнгүүт нь энэ садар тамааны хуулийг бас үгүй одоо ингэж таараа одоо ингээл одоо тэмбүү мэмбүү газар авлаа гин одоо ингээд дохоос ч илүү тэмбүү энэ коронавирус ч ихлүү тэмбүү одоо тэмбүү ч уулын цалилт мөнд алга болсон байхгүй юу тэгсэн чинь одоо тэмбүү бүрт арай хэтэрхий байж штэ тий тэгэд одоо энэ ингээд засаг дамбараагүй секси асуудал одоо бүр ингээд бүр одоо эцэг их одоо Чингисийн үеэс ч юм уу одоо хүн нэгдлийн үеэс л бий үнэлж эхэлсэн энэ эртний мэрэгчлэл шүү дээ тийм энийг хизээж устж чадахгүй тэгээ Монгол хөвгнүүд гадаад явж вэн үнэлээд Монгол төрчл нэг гоё машинал нэг одоо хавс маавс амтрал ингээл тэгэл таагаар авчна хятадтай суудсан хятад нутгатай юутай тэгэл зайсан гад дүрэн хавс амтрсан тах хөвгнүүд биш үү таа нь одоо тэр хятадтай хөвгтэй гаргацсан яг гин хятад суугаад үз тэр суух Монгол залуунд тийх амтрал хүн байхгүй шүү дээ. Тэр хүн гадаадхтай сууно, хинтгээ сууно. Тэр хүний тухайн хүний асуудал шүү дээ, тий. Аа тэгэхэд одоо өнөөдрийн энэ одоо ингэж нэг засаг замбараагүй энэ асуудлыг юу яханд бол нэг мөтэн мөсөө одоо нэг юм цэнгэлийн ордон ч гэдэг юм уу юу гэдгийг тий. Цэнгэлийн тий шүү дээ, тий. Тийм ордон нь ягаад тэмдэг цэнгэл одоо ингэж дараалцсан тий хүүхнүүд нэгэд цагдаадаа ингэж бүртгүүлттэй тэгээд нөгөө одоо эмчтэй шинжилгээ хийх юмтай тэгэхээр ч одоо өнөөдөр ингэж одоо өчиргүү гэр бүл цалаад авахгүй тий гэдлэг очиж ингэж цаашид авчдаг нуут амраг мамраг гэдэг чинь байхгүй болно ингэж гудамж нь бие үнэлгчтэй даалга болно хин дуртайд наваачаа өчн наачдаг юм асуудал байхгүй зэгтэрч их байхгүй тэгээд Монгол улсад бас балиут орно гэсэн үг шүү дээ тий тэгээд иймэрхүү юмнуудыг уулын бол их зүгээр би тэгээ бас нэг юм дээр айгүй санаа зовдөг байхгүй юу юуны асар сургуулийн хүүхдүүд 18 хөрөнгөтэй шууд ингээд гудамжинд баяртай одоо таадад танаа хүүхд ингээд 18 хүрчээд одоо чи 18 хүрсэн хүүхдээ гудамжинд баяртай гэд Европт ажиллах баяртай гэж бас болохгүй шүү дээ төчөнд эцэг байхгүй тэр хүүхдүүд 18-аас 18 хүрэл тэр асар сургуулийн ингээд шат гудамжинд гадаг байхгүй одоо бид нэр өнөөдөр үүшээд ингээд байртай олж чадаагүй бах тэр хүүхдүүд ямар хаан ямар байр байна тий Тэгэхээр тэр хүүхдүүдийг ажлын байртай насан туршийн тийм одоо сар цардаа эдэн цөөхөн төрхөө өгдөг тийм зээлтэй тийм гадаруудад ингэж одоо манад том том үйлдвэрлүүд баригдах хэрэгтэй биз дээ. Тэгээд тэр хүүхдүүд энэ чинь өдрийнхөө байранд байгаа л ингээл тэр асар сургуулиас 18 хүрэл нэг годомч нь гарч байгаа хүүхдүүд би амар сэтгэл имзгэлдэг байхгүй юу? Ер нь яг шударгал хэд. Аа дээр нь хоёрдоорт бол одоо ингэж тухайн улс орныхаа одоо 8-10% нь одоо энэ одоо бэлгийн цөнх байдаг. 8-10 хүн. Тэгэхээр манай Монгол улсад байж та 257 мянган хүн байгаа аахгүй юу? 257 мянган. А тэрэн дээр хүмүүс ганцхан бүдрийн гомо гэлээ. Ганцхан нэрээр хэлчихдэг. Үгүй шүү дээ. Дотор нь 9 янзын хүн байгаа шүү. 9 төрлийн одоо тийм одоо ингээ англиг тугаагдсан хүмүүс байдаг байхгүй юу? Тэр чинь 257 мянган хүн гэдэг чинь айгүй их тоо. Монголын хувьд бол. Одоо тухайн улсынхаа Одоо манай 3 сая хүн дээр ингэж даваас 8% байгаа ингэж нэгтэл тэр чинь нөгөө нэг одоо LGB төвийн нөгөө нэг амраа хийсэн шүү дээ. Гаа одоо 250 мянга шие 300 мянга хүн байгаа гэж хэлж байгаа. Хахгүй тэр хүн бол худлаа ярихгүй шүү дээ. Тэгээд яг одоо би бол 250 мянгаар нь үзье. А тэр бүх хүмүүст одоо өнөөдөр одоо нэг сургалт үйлдвэрлэлийн төвч юм уу те. Одоо тэр хүмүүс чинь зүгээр ингээм хүмүүст ажиллах ингээд нөгөө ажилт хийн гэхээр ч одоо ингээд туурсан муурсан татранс гэдэнгэл ингээд хэцүү шттэ тий. Аа энэ юм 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 ингээд ингээд алан газар хэцүү байдаг шттэ. Одоо өнөөдөр одоо гадаадад төгсөөд хүчнөө мундаг мэрэгчлэрээ төгсөөд ирсэн зүгээр залуучуудад байж тээ төрийн албаны ажил олдтгүй. Яг шудрах хэлэхэд тий. Тэгэл нөгөөдөл чинь одоо онлайн манглаа ингээд хэл мэл эсвэл буцаад гадаад руу явах юм асуудал. Тэг чи ижил хүүхдүүд уучлаарай хэвчтэй. Бүр хэцүү шттэ. Бүр хэцүү байхгүй. Тэгээд дээр нь тэд нар чинь эмэгтэйчүүд нь нөхөртэй биш, эрэгтэйчүүд нь авгаатай биш. Тэгээд бид нэр хамтран амьдтай гэр бүлийн хуулийг батлаагүй. Одоо би ингэж байгаа байхгүй юу? Оёрд нь гэдэгжсэн шүү дээ. 400 мянган, 400 сая жуулчин. За 400 сая жуулчин авчирна гэсэн байхгүй юу? 400 сая жуулчин уучлаа ирэхгүй. Аа, тэрийг яаж ирүүлэх үү гэвэл шүү дээ. Зүүн Азийн орнууд дотор заа юу? Зүүн Азийн орн дотор монголч ардчилсан байгаа тий. Монгол хэрвээ ижил хүтний гэрлэг хуулийг баталчвал монголчууд хоорондоо нэг суухгүй гадаад ут. Хамгийн наадхан Хятад, Япон, Солонгос гурас баячууд нь ирээл манад жилийн дөрөв үйл гэрлэгтэй батлуулна гэж хэлсэн. Буудалд орно. Тэгэл дээр нөгөө нэг дагаж ирсэн хүмүүс нь хормын хийн, хормын зург авна гэж ингээл жилийн дөрөв үйл манад тэр 400
сая байдгаа зулцдаг харчих байхгүй юу. Тэгэд би бол их хурд гарсан бол би энэ аюунуудын ижил хөрсүүдийн гэр бүл болгох юг бас зөвшөөрөх тал дээр бас би ярих гэжсэн байна. Тавас юу хийе гэж бодож ирсэн хэрэг гişin болох байсан бол би харин энэ асар сургуулийн хүүхдүүдийг тий яг манай намын нэг юм дүрэн байгаа л да. Тэр намынхаа дүрмийг эрсэлөөр хэрэгжүүлэх намын дүрмийнхаа дагуу би ажиллана гэж ярьж ирсэн. А намаас гадна миний дотор гурван юм байсан байхгүй юу. Тэрний нэг нь бол асар сургуулийн хүүхдүүдийг ажлын байртай болгох. Тэ ингээд том үйлдвэрлүүд байвал Монгол өнөөдөр үйлдвэрлэлээ сүрж штэ. Тэ тэр хүүхдүүдийг ингээд сургууль цаашд оруулах маруулаа да үдгэн жил ажилласны дараа тэр хүүхдэд тэр байрын тэдэн хувь хөнгөлөн ч гэдэг юм уу тэ тэгэл тэр хүүхдүүдэд ингээд үйлдвэрийн сумаар нь гадаад дадлагаар явуулна ч гэдэг юм уу тэ бас ингээд боловсруулж бол 5 жил ажилласны дараа ингэсэн тийм нэг олон төлөвлөгөөтэйгээр тэр хүүхдүүдийг ажиллуулвал тэр хүүхдүүд өнөөдөр шал ондоо болох байхгүй Монгол гэсэн сэтгэлтэй болох байхгүй нэгдүгээр хоёрдугаар энэ одоо гудамжлаар дүр энэ одоо бие үнэлгчдийн цэнгэдэ ордын одоо бариулах талаас юм хийж чадсан бичний ордонтой болох гэдэг ш гурдаалт нь байна тий гурдаалт нь тэр харин нөгөө гэмбэтэй хүмүүс юм гэдэг одоо гэлтик одоо зөвшөөрлөх талын юм гурын юм гэдэл одоо тэр 400 байтгаа 400 сая байтгаа за юу зүгээр 800 сая одоо жуулчд Монгол дээр нэ. Тэгээ бол манах чинь зүүн хаатын орнуудаас одоо нэг ч байхгүй шүү дээ. Гэрэлтийн. За тэгээ Европуудаас чинь бол ганц хоёр хооронд нь байгаа тий. Гэхдээ Европ төрч өөртөө очиод ингэч чинь. Гэхдээ Монголдо Монголдгүй зүүн хаатыг л манах зүгээр Хятад, Солонгос, Япон гурвалт манахаар зүгээр цутган доо тий. Гэхдээ бас нэг юм тий Тайландд бүр нүүгээд ирчихсэн гэсэн. Тэгээ бас нэг юм сонирхолтой судалгаа байдаг. Юу нэ хамгийн өндөр одоо дүнтэй худалдан авалт хийдэг хүмүүс бол гей хүмүүс байхгүй юу? Тийш үү. Хамгийн баян одоо энэ бааруудыг хинт үргэж чинь манайханд үргэж штэ. Одоо манайхан гэдэг чинь одоо ингээд өөртөө ингээд баар маар ингээд юм уу нийт хүмүүс байгаа штэ. А тэрэн дээр чинь хамгийн их орлоготой байгаа байхгүй юу те? А гэхдээ тэр би тийм юм гэж ярихгүй байгаа штэ. Ингээд харахад зүгээр ингээд тэр чинь манайхан орж л ингээд орчныг бүрдүүлж штэ. Тэ. Тийм болохоор одоо энэ Монголд байгаа монголчуудыг яриаггүй. Монголчууд хоорондоо нэг хайхтар ганц хоёр хүн л гэрэлж магадгүй. Аа гэхдээ манай монголчууд одоо Хятадтай ч юм уу, Японтай ч юм уу Солонгостой суухыг үгүйс харахгүй штэ. Тэгэл тэр хоёр чинь одоо монголчууд нь Монголд айгаа суухгүй л дээ. Нүг гэр орныхантай. Харин тий. Тэгээд боом багш харин тий. Гарч байгаа болохоос ил гарч байгаа юм. Нил гарч чадахгүй мөс үндэв штэ үл амд тий. Тэгээд тийм ч галд өртөндөө л байна. Аа гэхдээ манайх гурван орноос ингээ хурж ирнэ гэдэг чинь тэгээ орсоос ороод ирэх шээ бас өчнөө юм орсод ямар их баян орсод байна те тэгээ одоо нөгөө ингээд хэлсэн шээ ястаа хятадуудыг сэхлэд үгүй сэхсэлд үгүй гэд нөгөө одоо нөгөө саран гэрэл сайдс нөгөө те манад орж иж байгаа хятад чинь уушлаараа гэсэн юмнууд орж иж байгаа шээ нөгөө одоо манад нөгөө 5-10 төгрөнд дээр л ажиллах цаа барилгын хэдэн юмнуудыг өгсөн сэхсэлд юугаас сэхтвэл Монгол хитээс хятадын тэр бомдонгоо тооч орж ирэхгүй уучлаарай тий. А тэднийг тооцохын тулд энэ юг батлах хэрэгтэй болж байна. Би тэгээд бас нэг амар сонин санагдаж байгаа юм. Яг одоо гэхдээ одоо энэ одоо ингээд энэ нэвтрүүлгийг үдчихэж байгаа хүмүүс аа энэ одоо нэг балаа авга ингээд цолиорч ингээд за доор комментууд яаж гарах нь ойлгомжтой. Гэхдээ өнөөдөр монголчууд бас ингээд Монголынхаа одоо таавал нөгөө манайх уул уурхагаа заавал энэ минийгаа ингээд ингээд биш бас энэ талын бас хүмүүн рүүгээ чиглэлсэн тий хүнийхээ одоо сайн сайхны төлөө чиглэлсэн тийм чиглэлийн юм хийвэл бас хүмүүс Монголдо монголчуудын хурж ирэх дуртай байх байхгүй харин тий хоёр би ясны төрөл одоо хүний нийгмийн асуудлыг шийдэх хэрэгтэй байхгүй нийгмийн асуудал одоо би одоо энэ одоо бэлгийн цонх талаар ингээд урахад манайхны бас шалж ондоо олно бас тэднийг нэг ажлын байртай сургалт үйлдвэрийн төв байгуулах чинь тэнд нь багшлах хүчнөө манай хүмүүс байгаа шүү дээ бүх төрлийн тий аа тэгээд одоо манайд өндөр наснуудын нэг одоо ингээд нэг амралтч байдаг юм уу тий ингээд очиад амраачдаг дангаараа амралтын тий одоо тийм асрамжийн газар ч юм одоо байр орон гэргүй зөндөө хүмүүс ингээд яваад тий штэ тий тэгээд тийм нэг юун дээр бас улсаас бас нийгмийн асуудал дээр нь 277 мөнгө бас багтаа биш тэр хүмүүс эв ирүүл цав саруул хүмүүс гэхдээ нийгмэс даалтна гэж айж шиж амьдэрч байна. Тэ ажил хүмүүс тэр хүн ажил хүмүүс яах юм? Яах вэ? Амьдрал нь зүтгэх хэрэгтэй. Амьдрал нь яаж зүтгэх юм? Өнөөдөр ингээд коронавирус бүх ингээд ингэсэн байна. Яах вэ?
тэр хүмүүс амьдрах ёстой. Монгол улсын иргэн хэмж иргэнийхээ эрхийг амьд явах амьдрах хүн байх эрхийг эвдлэх ёстой байхгүй юу? Тэр нь тийм учраас нийгэм рүү чиглэсэн тийм ажлууд бас гарах хэрэгтэй. За цэгийг бацчихсэн. Тийм биз дээ. Тэг би болохоор бас нэг зүгээр сонирхож байсан юм. Таныг одоо залуудаа авах чинь одоо яг интерсексийн хувьд стрейт хүмүүс, гей хүмүүс бүгдээрээ л одоо сонирхдаг байсан уу? Залуудаа. Би юу гэсэн стрейт мистер гей мэт юу сонирхдаггүй би зүгээр ихгүй юм юу нэ. Гей одоо бэлгийн цонхт юу сонирхдаггүй. Аа, стрейт гэдэг нь сонирхдаг гей. Аа, тэгтээ таныг бол араас чинь гей үд айгүй ихгүй дээсэн үү? Үгүй юу? Гүй одоо тэг гей ч юм уу, юу ч юм би мэдгүй тийш. Тэгээд өөр ингээл намаг чинь хол мөндөнд аруул ингээл айтайхан ингээл байна. Намаг чинь айгүй гоё хүндлэл ингээл байхаар чинь хүн чинь тэр нь одоо ямар духан дээр нь бичсэн би мэдгүй шүү дээ. Ялгаа салахгүй шүү дээ. Социализмын үед болохоор амар хэцүү байсан шүү дээ. Одоо тэр үед бол юу нь хэцүү байсан бэ? Хүмүүс нь хэцүү байсан л мэдгүй би одоо тэр яг миний араас нөгөө янзураар яриад намаг янзураар одоо ингээл чулуун мууд сэтгэгч юм уу те тийм юм асуудал байсан. Гэхдээ миний бага нас намаг хүчрхийлэх одоо асуудал байсан. Тий. Одоо тэгэд яг үгүй хүн чинь янзрын юм дамыг туулж ижил өнөдөр ирж шүү дээ те. Тэр болгон дээр имзэгдээр намаг хүчнэжсэн би гэл ах юм байхгүй тэгэл тухайн үед тэгэл балал мөнгөртэй асуудал дээр бид нэ одоо хүчнэтүүлчихэд өнөдөр би хүчнэтүүлсэн бол биш дээ. Зүгээр дэлхийд өөр ойрлон те. Тий шүүхтэй зүслэ байл мөл ингээл бөө юм бол. Одоо тэр үед чинь хүчнэтүүлчихэд тэр дургу байж шүү дээ. Чанга дуурчил. Монголын одоо цалин найрамд цалинд муутлах нь одоо тийм ингээл айгуул тэр ингээл баяртай болох байлгүй те. А тэр чинь одоо л хүний эрхийг нэг талаар бас хүний эрх дээр бас одоо энэ арчлал гараад бас шал ондаа хандсан байхгүй арчлыг өнөөдөр хүмүүс үгүйсгэл энэ үгүй байхгүй юу. А тэгтээ цөхөлийн үед болохоор одоо ингээд зөрчлөө үйлч юм уу янзрын юм нь гараад хүмүүсийг айгуул тийм бас л одоо 22 цагаас хойш нь бүх дүйл бол 100,000 төгрөг нэг. Яа одоо хүүхдтэй хамаг боох юм уу? Айгүй хэцүү те. Тэгээд иймэрхүү юмнууд хамтлагууд арсан. Сая болохоор их хурл төр нэг дивсэн хүмүүсийг одоо хандвин дансанд нэг 10,000 төгрөг ч юм уу 100,000 төгрөг орж ирэх юм биш тийм ээ. Одоо чи надад нэг хандив үгийг сан те. Чи авг нэр эргэсэн дугаар тэр 10,000 ч юм уу 20,000 төгрөгийнхаа одоо орлогын их үсрээ. Надад бичиж өгнөхээр миний хин гам гэдэг. Уу тийм чинь хин гам бащ надад тэр ор бүр эргэж мэгэс нэг авга хэлж надад хүм мөнгө гүйлгэний утган дээр байхгүй шүү дээ. Харин тийм. Тэгэхээр би минийх бол X тайдандаа гарсан байхгүй юу? А тэр чинь өнөөдөр хүмүүс одоо 606 хүн одоо нэг дэвшээ тэр нэг дэвсэн хүмүүсээр нэг 100,000 төгрөг 100,000 төгрөний төлөө 10,800 торгуулж яах хүмүүс торгуулах тийм юмнууд бичгүүд ингээ хүрээд иртэн байгаа байхгүй юу хүмүүс болохгүй шүү дээ. Энэ чинь одоо хэлбэрийн төдий торгуул одоо өнөөдөр одоо тэр зөрчлийн хуулийн торгуулаар одоо улсын төсийг одоо ингээд болох нь гэдэг чинь болохгүй байхгүй юу? Аа. Тэр чинь тий. Тэр чинь хүнийг сэтгэл зүйн хүчрхийлэл үсттэй. Би одоо нэг надад нэг хүн 100,000 төгрөг одоо дансаар оруулсан чинь би одоо ингээд 10 саяар торгуулах болсон байх юм. Ямар хэцүү юм бэ гэсэн хүмүүс өндөө шүү дээ. Тэгэлгүй. Тий нэр одоо тэгэд энэ яг нэг тазаараа болохоор хин дуртай нэг дэвш гэдгийг адлага болох гэж нэг талын бадлаг барьж байгаа нөгөө талын бол болохоор сэтгэл зүйн хүчрхийлэл гэж ойлгож байгаа би. Аа. Би энэ талаар бас яриад нэгэд хилэмгэстэй үзэний тэмцэн бас ярьчихсан шүү дээ. Тийм үү. Энүүгээр бас нэг манаа нэг битөрийн сонирхч байгаас манаа үзэний сонирхчны асуулт байгаа. Аа. Та юу нэ сэтгэлийн хатуулжлаа яаж болсон бэ? Тэрийг яаж хатгалж байгаа вэ? Юу н ямар сэтгэлийн хатуулжлт вэ? Ойлгохгүй шүү. Яаж сайн? Би тэрийг юу ойлгохгүй шүү. Ямар сэтгэлийн хатуулжл? Сэтгэлийн хатуулжл одоо ийм олон жил тиймээ манай эмээд намайг багассан гэдэг ингээд одоо ямар нийгэмтэй том болоо ямар юмтай уучрах уу гэдгийг ингээд урчлаа сэтгэл зүйн хувьд бэлтгэсэн байхгүй айгүй сайн мэдээд би амар барилж чаддаг байхгүй гол нь миний юм намайг ингээд одоо ирээдүйд энэ хүн юм тийм болох юм байна гэдэг уурчилж мэдээд мэдлэл одоо сэтгэл зүйн хат цулах нийгэм чамаад гэж ингэж хүлээж авна гэхдээ би хүчнүүлэл гээд би имэйл хэлэх байгаан гэдэг намайг хүчнүүлсэн гэдэг юм би хэлээгүй байх чи манай юм хараал ойлгохдаг байхгүй юу тэгээд ингээд баянд ороод юм угааж ах чинь үнч мэдэн штэ. Тэгэл ингээд нэм юм дээр энэ төр юм байдаг л асуудал гээл. Аа. Тэ ингээд одоо янз бүрийн ингээд тайлбарлах, амиа орлох байдлаас одоо хамгаалах бүх талын тэм юмнууд хийж өгдөг. Тэгээ тэр нь өнөөдөр миний хувьд бол
бас нэг сэтгэлийн хатах хатсуулсан байна. Тэгээд яг ийм төрсэн бол одоо яах вэ гэсэн. Одоо нэг нацид төрсэн хүмүүс бас амиа хорлох янз бүрийн тийм асуудлуудын хүн ганцхан амьдрна. Аа. Тэ? Тэр нь орж яах юм. Аа. Тэр тусмаас хордмоо цаглал амьдрах л хэрэгтэй. Аа. Харин залуучуудад ер нь яг ямар агаасаа ер нь юу хэлмээр байгаа юм бэ? Жишээлбэл. Одоо та? Юу жишээлбэл? Жишээ нь ямар чиглэлээр одоо чинь сексийн секс кекс яаж байгаа юм бэ? Ер нь сексийн амьдралаа яаж ер нь талууд ямар агаасаа болж байгаа юм бэ? Тэгэл өнөөдөр таар нэг шудраг хэлэхэд бол араатай байдгүй амьдрал гэж байхгүй. Аа гэхдээ араатай юм амьд тавихгүй амьдрал байхгүй гэхэр бас бол залуучууд буруу сургаалт өгөөд ингээд нэг ингээд тэмэрхүүм ярьдаг байхгүй тий. Одоо нуу тамраг бол амьдрал байдаг. Яг би эхнэрээсээ ч юм уу нөхрөөсөө одоо өөртөөх тогтсон амьдралыг нурахгүй тулд одоо нэг ажил дээр ч юм уу амьдрал дээр ч юм уу гэдэг нэг юм бий тайхын мэгтэй одоо хүний амьдралд ороод ирж штэ. Наа тэр одоо тэрэн дээр их тун өгдөг чинь бас л ингээд үгүй байдаг тийм байдаг байхгүй юу. Тэгээд эмгтэн хүн ч гэсэн бас нөхөр нэг гомдоох юм уу янз бүрийн тийм асуудал хайлт гаргахад бол эмгтэн хүн бас нэг ирээд аргадаад ингээд өстой ингээд тэр эмгтэн айгүй амархан үрдэг байхгүй юу. Ер нь бол амьдрал дээр тэгээд энэ дээр ч нөгөө ингээд нэг хоёр удаа явуулчихдаг тийм их асуудал байдаг. А зарим бүр туушраад явчихдаг. А зарим нь болохоор бие татаад авдаг. Аа тэгэд баригдаг бол хамлагач биш гэдэг шүү дээ. Тэгэл ингэдэг тий. Тэгтээ хамгийн гол нь шүү дээ. Аа хүн бол яг үү амьдралд ганцхан амьдрах юм чинь гол нь. Аа тэгтээ амьдралаа нурахгүй төлөл байх хэрэгтэй. Үр хөвгтөө хүнжрүүлэхгүй төлөл байх хэрэгтэй. Үний амьдрал юу ч тохиолддог шүү дээ. Одоо жишээл бол чинь нөхртэй байлаа гэл нөхртэй зү дээ. Аа салсан байгаа. Аа за чинь нөхртэй байлаа гэсэн танаа нөхөр надад таалагдвал өртөөр хаор нэгэд би таныг хүлж өгөн татад нэг хайрцанд орчих гэж санай л да. Чи мэдэхгүй шүү дээ. Тэр ихтэй. Тий. Тэгэл тэр чинь би одоо нэг яг гамбартаа унтцсан гэж дотор нэг хит тоног шамлаа да. Одоо боддог ч юм уу яа. Бай байсан ч гэдэг юм уу дахиад нэг уулзчих чинь гэдэг үү тий. Тийм асуудал байдаг байхгүй юу? Тэгэл чин ганцхан чамдаа гэж бай бодож болохгүй шүү дээ. Ганцхан минийх гэж бодохгүй. Ялангуяа одоо өнөөдөр 257 мянган өнгө чинь багтаа биш. Тэд нэг ч бүгдээр ингээд синглэр байгаа хүмүүстэй магтгүй шүү дээ. Тийм биз дээ. Энд дэр үгүйсэх арга ахгүй. Чил байгаа ингээд ан чөлөөтэй яриад ингээд араас түмэн амтан дагуулсан гэж үгүй шүү дээ. Энд чинь байгалийн хажамаар инстиктээр нэг төрч одоо ингээд үржид үржид гараад ирсэн байх шүү дээ. Урд нь социализм үед далд байсан юм чи одоо ингээд ил гараад ирсэн байна тий. Тий, өмнө нь бас яг тийм хэмжээний л байсан бах мэддэггүй байсан. Мэддэггүй байсан. Тий. Тухайн үедээ та Монголд улс 500 мянган хүн байлаг чинь тэрний 8-10% гэхэд ботход бас 50 мянган тий байсан байгаа. Тэр чинь өнөөдөр одоо 257 мянган хүн болтлоо өссөн байна гэдэг чинь тухайн үедээ юу 8-10% ингээд 8-10% яваал Монголын үр нэмдэл яваад ийн гэсэн үг ер нь бол тий. А тэр социализм зөндөө байсан би мэднэ. А тэгтээ одоо ч гэсэн бүр зөндөө л байгаа. А тэгтээ тэр үе чинь нууц далд хэлбэрт байсан. Тэгээд одоо намайг аппарат хэлгээд түмэн амтай араасаа дагуулчлаа гэж хүмүүс тэгээд байгаа байхгүй юу. Уу би ямар тэтэр чинь тег гэсэн юм биш тийм үстэ. Тэгтээ хүмүүс өнөөдөр байшгүй тэр нөгөө бэлгийн цөөнхийг дотор нь ялахгүй байх нүсэн төрлийн хүн байдаг аа гэж хэлээд юм тий. Заавал тэдэн тэм гэдэг анхаарал тайлбар. Гэхдээ интернетээс бараг харахад болно гэсэн. Тий, интернетээс өөртөө ороод ингээд харчих болно. Тий. Бидний одоо яг тэр үед бол одоо гомо нараа гэж ярьжсэн. Тэгээд та одоо энэ талаар дуугарч исэн. Ер нь бол бидний үед бүх мэдээлэл ер нь халттай дүүл байсан шүү дээ. Тэр үеэс одоо тэр зүйлээр бид нэр ойлгож эхэлсэн. Одоо хайрцан го юм ингээд нэлээдтэй ойлгож байна. Анраа ингээл хотгон хийдэр чин гарч ирж бас энэ хүмүүс дотор нь энэ шилжил тийгэлтэй юм давдан үе гараад билдэ гэдгийг бас тэр ингээд гаргаснаараа бас яадаг. Би бас солонгод бас баярлаг ягдггүй солонго гарч ирэх трансуудыг бас юм тансаг сайхан амьдрдаг гэдгийг бас харуулсан. Бидний намдангээл нэг гойлгоч нь тэр хавцаа байдаг гэж боддог тий. Тэгээ тэр амьдралыг бас өөрөөр харах нүдийг бас солонгоод би болгосон гэж боддог. Тий. Угт арга байхгүй тий. Тэгээд үзэгчтэй ирсэн асуултаас бас хамгийн сүүлийн нэг асуултыг асуугаад хідүүлээ. Өндөрлөе. Тэгээд тэр нь болохоор таны хамгийн мартагдашгүй сексийн талаар асуусан байна. Манай үзэгчтээс.
гамаш их чинь хамгийн мартагдчих шиг сексээ сонсвор байх. Сексээ бол өндөр ааш тий. Одоо санаж байгаа. Яг элийн аа. Би ч одоо нэг тэр юунаас өмчин тэр нэг мянгар байсан юм чи одоо алинд гихүүдээ одоо Монголын залуучдтай их гоё байлаа. Одоо бүх орны их гоё байсан. Тэгэл алинд мартахгүй гэж хэлэх юм арга алах шүү дээ. Бүгд гоё байсан. Гайхалтай байсан уу? Гайхалтай. Аа би тухайн яг харьцсан үндэг таашаад өгч чаддаг. Би тэрийх айгүй гоё байгаад салах ёстой. Тэрнээс би ерөөсөө халтурдчихсан үе байхгүй. Тэгээд хамгийн гол нь надтай гоё байснаа хинч хэлэхгүй болохоор бас хэцүүлдэг. Гоё хүмүүс мэддэггүй. Гоё бод. Гэхдээ надтай гоё байсан хүмүүс ч хамгийн гоё байсан гэж хэзээ ч хэлэхгүй шээ. Өөрт ч юм бол хэлэх бол амар гоё шүү дээ тий. Гэхдээ надад хэлбээ. Аа. Энэ хоёрхан би энэ дээр хэлэн шүү дээ. Харин тий. Тэгээд дахиад уулзах гэж хэлдэг нэг гэдэг чинь дахиад уулзах гэж юм гэдэг чинь би тэр хүн таалагц учраас дахин уулзчих шүү дээ. Аа тэрнээс онцгүй байсан бол гэхдээ тэр хүмүүс хэзээ ч хоёлаа нэг гэрт амьдрий хэзээ ч хоёлаа цууя гэж ярьдг байсан. Гэхдээ би 2000 дадуутай 10 жил амьдэрсэн шүү дээ бас. Хамтран амьдрагчаар. Тий. Одоо тэгээ гуравт нь болохоор яах вэ? Гадаа хүн байхгүй. Тий. Тийм тэгэж би мэнэ яг удаан хугацаагаар болохоор ч би яг энэ залуутай би энэ гадаад хүнтэй 20 жил а нэг хоёр та 10 жил байсан гэхээр ч а тэрнээс өмнө би зүгээр л ингэдэг байсан. Тэгэл хүн ер нь нэг байнгын л нэг хүнтэй байх хэрэгтэй юм бэлээ. Өнөөдөр энэ маргаш тэр нөгөөдөр тэр гэхээр ч айгүй тэмцэтгэл зүүн айгүй тогтворгүй олчдаг. Тэгээ дээр нь шүү тийм ээ нэг хүнтэй байнгын бэлгийн харьцаанд байхаар хамгийн гол нь шүү дээ. Юу баяр ёслол бүх юм чи айгүй гоё өнгөрдөг байхгүй юу хамгийн гол нь. Аа тэр чинь яг сингл дээр байх чинь баяр маяраар Коннектайм өнөөдөр болчихсон. Шинжил мэнжлэр ч одоо тэгэл найз нөхдөл өнгөрөхгүй бол айгүй асуудалтай. Тэгэ сэтгэлцэн хувьд ер нь нэг хамтран амьдрахч хамтран одоо гэр бүл гэдэг чинь айгүй мундаг байхгүй юу? Туцааны энэ харилцаа бол амар чухал гэсэн. Тийм чухал харилцаа одоо энэ дөр хоёр биенд айгүй тийм чухал харилцаа. Тийм болохоор тийм гэр бүл шиг тийм харьцаа айгүй гоё байдаг байхгүй юу тийм single game гэдэг чинь нэг талын бол яг бод санах юм бол байлаа ч гэсэн хүн ямар нэг сэтгэл дотор нэг бодож хайрлаж одоо тэрний төлөө төлөж тийм юм дотоод байдаг тийм үгүй ийм байхгүй да чи биш тийм чиний дотор биш тийм ямар нэг хүн байдгийг ямар нэг хүн байдгийг юуны дотор ямар ч юм батгүй хөөхтүүд гэдэг нь зүгээр сэтгэл одоо юуны одооны сэтгэлгээ хөтлөж хүртлээ актив биш тийм тэгэхээр ч одоо сэтгэл дотор заавал нэг бодсон үнтэй байдаг байхгүй юу яг хөө тэрнтэй бүтээггүй байж болно шүү дээ тэгтээ хүн сэтгэл хязгаарч хаосан байдаг байхгүй юу а тэгтээ хүн хүний Бист энэ гэж та мартахгүй би анх залуутай байж захтаа тэрнтэй 10 жил болж захтаа эсвэл тайлбар тэр намаас сүлдээ дотож модож яриа сүлийн жилүүдэд тэгэл тэгэд би яста дадуулаа тайлтаа гэдэг үгэд идэг байсан ямар тэнэг байж гэж одоо одоо тэгэд одоо тэр залууг харахаар яана би энэний юунд нь болчихсон гэж боддог юм шүү дээ тэгэл энэ дараагийн залуу бас байна тэгэл тэр залуутай бас 10 жил өгсөн тэгэл чи дараад нь харахад ёо энэтэй юу гэж боддог шүү дээ тэг хүнтэй мартчихдгийм байлээ А бидний амьдрал тэгж мартчих юм байна. Нэмэгтэй ч үтчих юм уу, эрэгтэй ч үтэн чинь. Чи одоо нөхрөөс одоо нэг ч бодоггүй юу? Аа, бас яахан зарим нэг үед ингээд зарим нэг үед тий. Ингээд энийг үр халуур хийдэг шүү дээ, тий. Аа. За за. За тэгээд манай үдшилтээс ирсэн асуулт бол ерөнхийдөө юм шүү байсан тий. Аа, ганаудагчтай. Одоо энэ чинээс нэмэч хаш. За, нэмлээ. Нэг юм яран тавьчих. Тэрийг ад дүүрэхгүй ч ажиллая гэж чинь ч одоо. За за яхаа. Нясаа. А тиндэс мус савт юм л өгчсэн. Дайх юм шиг. Юу н туикс энэ дий юм бэ? Чи хойлогтой юм биш. Тэгээд ямар ч исэн бит хоёрт гоё урилга өглөө аваад гоё ярилцсанд баярлалаа. Тэгээд бит хоёр бас халгаад бас яг бүр амар гүнзгий орчих юм байна л да. Тэгээд таир одоо биш наатай. Нэг одоо 6 сарын дараа ч юм уу. Харин жоохон нэг тэгэхэд нэг уулзчих. Тэгэхэд нэг уулзъя заа юу. Тэгээд тэр үед танал биш эсвэнгэр ингээд те. Ер нь тэгэд нэг зарим нэг юм юмны талаар ингээд айгүй сайнлахгүй ажиг заа юу. Одоо цахим ертөнд байх чинь бүх юм судалж болно шүү дээ. Одоо би тал хүртэн би орчин үеиг ингээд зэрэгтээд ингээд алхаад байх чинь танаар тэр тэр ард ингээд ганцхан чамтаа гэдэг ард үлдсэн биш та болох шүү дээ. Өнөөдөр ер нь залууч байсан өгсөнч байсан бүх юм насныхан ер нь эмгэгтэйчүүд энэ дотор айгүй болсонхоо алтан байх хэрэгтэй эрттэйч гэсэн тийм байх хэрэгтэй шин. Тэгжээч өнөөдөр секс амьдрал айгүй гоё байж л хүмүүс өнөөдөр чаргалтай тий. Чаргалтай байна тий. Харангууд бол ингээл эрттэйчээс эмгэгтэйчээс адилхан шттэ. Хөрхөн гэсэн мухач гэсэн харангууд бүх юм одоо гол нь тэрнээс тайв үхэл байхгүй юу тий.
өгсөн захсал уртгал дахаж хөхтөвдө гэж хэлэв. За тий өрлөх хүлээж авсанд баярлалаа. Тэгээ дараа дахиад хэдүүлээ уулзцай. Тэгээд энэ дугаарыг үзсэн үзэгчдээ бас бүгдээрэнд нь маш их баярлалаа. Тэгээ кекстэй үргэлж хамт байдаг. Баярлаа. Жаахан галзуу ярьчлаа. Гэхдээ энэний дараагийн уулзалтанд бүр галзуу ярина гэдэг шиг. Тэгнэ бүр галзуу байх болно. Яг л тийм 2 нам 30-та 2 залуутай орж байгаа болохоор бас надад би тулгамдаад бас нэг характер дэмжүүлээд ярьж чадсангүй. Кекс бол кекс, кекс бол фиксэл байх хэрэгтэй гэдэг шиг. Тэгэхээр ч бас чөлөөтэй ярихын тулд дараагийн одоо 6 сарын дараа ч юм уу те хэдэн сарын дараа хөтөлөө дахиад дуусна. Тэр үед харин та бэлгийн харилцаанд орсон байгаарэ. Мэдгүй барахыг юу гэж юу гэж хэлдэг. Өөдөө энэ корона мороо ингээд нээлттэй олчвол би бас нэг хайл тайланд яваад бас ингээд янзлуулчмар л байна те. Харин тий. За тийм янзлуулах юм уу яах юм тэрийг мэдгүй. Тайландд очиж янзлуулчихаа тэгээд Монголдо ирээд бас юм янзлан даа. Шууд гэлтүүлсэн шүү дээ. Тэгээд энэ бас корона хөл хорио хурдан одоо байхгүй болоос тэгээд хэдүүлээ дараагийн дугаараар одоо Монгол ингээд хөгжинд дивжээсээ тий. Одоо монголчууд ингээд гол нь одоо Монголын одоо төр засгийнхэн дээр уул уурхай яац хийсэн энэ ингээд өнөөдөр ингээд нэг хэрүүлэн айлм гэж хөөж ингэж яснаас гол нь нийгэм хүн рүүгээ чиглэлсэн. Хувь хүн рүү чиглэлсэн, нийгэм рүү чиглэлсэн тийм ард түмнийхээ төлөө юм хийгээсээ өнөөдөр ингээд хамт ширээ болох их ашиг одоо ашиг сонирхлын зөрчлөний дээгүрч ингээд давмгалцсан байж тээ нэг байцгал бүр мянган жил амьдрах гэж юм шиг тийм хамтлагтай байсан тэгмээргүй байна яг нийгэм рүү хандсан хувь хүн рүү хандсан тийм бодлого эрчимтэй явуулаасай тий өнөөдөр бид Монголд л амьдрах дуртай одоо ингээд харахад гадаад амьдсан цаад би ч гадаад явсан таньс гадаад явсан тий гадаад хүний нутагт бол худлаастай бид нар Монголд байртай Монгол л гоё болохыг боддог тий тэр хүн нийгэм рүүгээ чиглэсэн тийм ажил хийж өнөөдөр монголчууд нь одоо хувь иргэн баян бол улс баян тийм биз дээ. Тэгээ бид нар ч гэсэн бас Монголд сайхан амьдрмаар байна шүү дээ. Тэгээ баян байртай болцгоо, баян болцгоо, байртай болцгоо. Тий. Гэхдээ залуучууд руу чиглэсэн ажиллаа өргөжүүлээрэй. Тий. Тэгээ залуучууд ч гэсэн илүү оролцох байх. За баярлалаа. За баярлалаа.